42 настай чих улсын иргэн Михаил Филипп гадны хүн болгон үзэж танил цаггүй нүүдэлчин монголчуудын амьдралын хэв маягийн нэгэн хэсгийг тул тухай таньж мэдлэр явж байна. Сам байно, миний нэр Михаил Филипп, би Монголд гурван долоох оногийн үн эрсэн. Би миний мэргэжлэн би график дизайнер, би бас их сургуулын багш. Монгол, миний бодход монгол нутаг гай хамшигтай байна. Шинэ орчин өөр соёлтой танилцахад тэр бэлэн болов уу? Байгалийн тогтоц, уур амьсгал, амьтад, хүмүүсийн харилцаа гэд олон зүйл Михаилийн амьдардаг газраас өөр байгаа нь лавтай. Би одоо хот айлд очно. Михаил алдаж болохгүй агшин дурсамж үлдээх олон зурга дарж эхэлсэн нь энэ юм. Утаггүй харахгүй болох нь би ямар айлт очихоо мэдэхгүй байна. Үглүү юу болохыг бүү мэд. Монголын үзэсгэлэнд хөдөө нутагт хот айлд хүрэх замдаа Михаилийн нэг өдөр ийхүү өнгөрлөө. Энэ хүнийг Вандан Максар гэдэг. Михаил аймгийн сайн малчин Вандан Максаргуйн хот айлд ирлээ. Хөдөөгийн жирийн нэгэн өглөө эхэлж малчтын ажил араараасаа хөвөрч байна. Вандан ах хот айлын хүмүүсээс хамгийн эрт тусч үхрээ хураадаг. Михаил холын замд шүнжин явсаар зорьсон газраа ирээд амсхийх зуур үүр цайчжээ. Түүнд бүгд жирийн бус шинхэн бидрэмж төрүүлнэ. Михаил энэ өглөө хамгийн түрүүнд юу хийх бол? Михаил өмнө сарлаг харж байгаагүй. Михаил үнээ сахахыг хүссэн бололтой. Үнээний дилэн тэмч зөөлхөн биш үү? Тааж суртал нэгэд оролдох болно. Би үзэж болох уу? Болно аа. Сад. За чи сахаад үзсэн. Оролдох юм ди. Аа. За энэ тэр хөхөн тэр. За чи шуултраад үз. За за. Хөхөн, хөхнөөс нь доош нь шуултраад. Аа. Аа, чанг чанг чанг. За, яг. За, энэ я имэгтэй ажил. Имэгтэй ажил яг үнэ. Имэгтэй үнэ ажил байна. Тугалнууд эхийнхээ эвлэхийг тэсэн ядан хүлээ. Харин Михаил хөрдөн тугалнуудыг эвлэх ажилд сайн туслагч болж чадах нэ. Энэ миний дүрдээ энэ жижиг цагаан хар.
малчид малаа бэлчээрт нь гаргалаа. Энэ олон мал сүргийг ажилсаг хүн л хариулна. Чект үнэ байдаг. Миний бодход саарал байхгүй. Тэнд ихэвчлэн үнэгээс үнэ машинаар саадаг. Сайлчдын ховин дүүрэн шүүгээр ааруул ээзгий өрөм бяслаг гэдэл олон цагаан идээ хийндээ. Михайлийн хамгийн идэх дуртай цагаан идэв бол ааруул. Ааруул идмэгцэл энийг яаж хийдгвэ гэж Монгол ээжээсээ асууж эхэлсэн юм. Харин өнөөдөр Михайл өсгүүжүүдийг ааруул хийхэд тусалж байна. Том чулуугаар дарж шүүсэн аарцыг авчраад л юу хийхийг харцгаа. Тэгээд тэр тогон дээр хүнээ айрагч нь одоо ингэж ааруул болоо. Ингээд шаа. Айн ямар ааруул чи хэрэгтэй юм уу чи хэрэггүй? Чихэргүй одоо ингэж зүсэн. Тэгээд чихэр хийж базаад ийм ааруул юм. За одоо яг ингэж бариад ааруул. Айд одоо ийм юм тий. Идэх дуртай юм чинь хийж сурыг гэсэн бодол Михаил төржвэ. Ааруул отоо болон хийд болон хийдхүү. Өдөр болгон хийд. Өдөр болгон үнэгээ саагаад сүүгээ өрүүлээд сүүгээ тарга болгоод айраг руу гайгаад өдөр болгоо юм юм. За би Монгол цагаан идэ идэх дуртай. Ямар байна наадах юм? Сайхан байна. За ингээд трийг одоо ингээд энэ дилэгцэн дээр ингэж тавиад тэгэл хатаана. Хатаасны хадараа би ороод ингээд ирэхээр ингээ хилчихэж байгаа. Хилхээд ирэхээр ингээ зүйж байгаа юм. За, одоо. За, хөөс. За. Тэр. Гой байн. Аарулик хитэн цаг хатгав. 8 цаг. Тий, одоо нэг 8 цаг гадаа энэ дээр тавьж, дидэгцэн дээр тавьж гад. Тэгээд трийг оруулаад ингээ хилхээд 2 өдөр зүүн. Аа. Тэгэл олон ажил байна. Тий. Байна. Тэн дээр дилэгцэн юун дээр тавина. За, тэгээ. Хамцан дээр. Шүүгээр хийсэн бүтээгдэхүүнүүд хүний эрүүл мэндэд маш сайн. Хасаагаар. Монголчууд зуны үйлрэлд шүү цагаан идэгээ түлхүү хэрэглэхийг илүүд үздэг. Энэ газар. Аа, тий, энэ тав. За. Одоо тэгээ энэ болох дээр одоо бас нэг төлөвийн бүтээгдэхүүн. Эцгий гэж нэг хэлтий. Аа тийм. Тий. Чи амсаад үзтээ. За баярлаа. Ямар байна? Сайн энэ юунаас хийсэн бэ? Багсад нөгөө сүүнээс. Наа баа. Сүүгээ таргаар эдүүлээд хөөрүүлээд эцгий. Ямар байна? Оо сайхан байна. Одоо нар их гарн энэ сайн уу? Нар сайн. Нар их гарвал энийг хасаа. Тий. Сүүгээ өрүүлээд өрөм авч जैन. Өрмөнийхөө сүүгээр тарг болгон таргаа айраг болгоод тогоогоо нэрэд архи авч. Тэгээ архиныхаа ааруулыг одоо ингэ тавилаа шүү дээ живтээр сая. Би чех руу ааруул авч явна. Манай гэрийн амтралд нь итих байх. Ааруул итих нь ерөөл мэндэд маш сайн. Шүтэнд бас сайн. Өөрийн хүссэн ямар шилбэрээр чихэртээ ааруулаа хийж болно. Ааруулаа хатсны дараа идэх Михаилд сайхан санагдах байхаа.
хайр ус цөөж байх чинь. Ийм их усаар чухам юу их гэж байгаа юм болоо? Сүүгээр боловсруулсан айрган дээр бүрхээр тавьж байна уу да? Аа, дарь сүрэн ихч тогоо нэрх гэж байна. Дэлхий дээр зөвхөн Монголд сүүнээс арх гаргаж авдаг. Михайлч олон зүйлийг мэдэж авах нь дээ. Бүхэрийн дээр тогоо тавьж, завсрын даавуугаар сайтар орооч уур алдахааргүй бүсэлдэг. Дээд тогоонд нь хүйтэн ус дүүртэл хийж галаа өрдөн. Сайн хараад аваарай Михайл минь. За одоо хоёулаа ингээд минь гараа түлээд ингээд нарийнхан жижиг хаглаад байна. За одоо мод. Гац өндөө. Би хизээч элгич мод хагаалж үзээгүй. Гэвч би чадна. Аа, сайн. Сайн. Хараач, эхний усаар авсан охи гарч байна. За, би энэ мод авч ирсэн. За, сайн байна. Энэ тавьчи. Энэ үгч. За, болно. Болно. За, хийгээд гацаа хийлээ. Хогоогоо нэрнтэй гал их ордог, ус их ордог. Тогоо нэрхэд. Тэгээ одоо энийг ингэж гарч ирдэг арай. Энэ халаад энэний уур өөдөөгөө цорохоор энүүгээр ингэж дамжаад энэ лүү ингэж арих гарч ирж байгаа. Тэгээ энэ арих хэч нь манайх энд нэрхтээ хоёр янзаар нэрнэ. Нэг нь болохоор ийм цорохтой, нэг нь цорохгүй дотроос аваа зүрч. Аа тийм. Ингэж нэрнэ тий. Одоо энэ арих хийч хідэн литр ус хэрэгтэй бай. Энийг одоо ингэж нэрэл яхад 5 удаа халаавал 3 литрт арих гэсэн. Эхнийх нь болох таар ерөөсөө ох гэдгийг манай ох гэж нэрлэв. Тэгээд ингээд 5 усны эцсийн усыг болох таар сувс гэдэг. Ноо. Тий. Аа энэ арх хитэн грас болох вэ? Грац. За одоо энэ арх болох таар эхнийх нь нэг 2 усны ус халаалтын арх бол нэг 20 градус хэрэгтэй байгаа. 20. Аа. Тэгээд ингээд нийтдээ бол ингээд бүгдийг ингээд усаа игээд тосох таар 17 градус хэрэгтэй юм байна. 17 градус. Тий. За идэ тавчаа дахиад энийг тий. Тэгэхээр хараа тэр тэгэж их хурдан дурдан гоочдог байхгүй. Хурдан очиж байна. Тий. Энэ гал усаа хийхдээр ингэж байгаа. Энэ уурч дэшээ ингээд одоо арих болж гарч байна. Михаил дөнгөж гаргасан халуун нэрмлийг амтлахыг хүсэж байгаа нь лавтай. Магадгүй чихэд очоод ийм арх нэрч юм билүү? За бол миний унааш ясо. За архныхаа амтыг үзье. Үлээсэн. За ингэсэн. На. За, ил архны хаан байна. За, ингээд шартаас өвүүлээд уухаар ядаргаа цай гэдэг. Ямар амт байна? Аа, сайн. Сайхан байна уу? Сайхан байна. Монголчууд архийг их уухгүй. Багаар хэрэглэнэ. Архи их уувал биед мөө. Аа, би зөвхөн энэ хотод улам хотод архи уух нь. Жохон хэрэглэдэг архи. Халуу харагдж байна уу хотод? Аа, сайн. Гэдэс сайн. Халуу харагдж байна уу? Уруу гэдэг доо ер нь л. Миний бодход сүүнээс арах гаргаж автак ус монголоорс
өөр баярхгүй. Сонин хамтай байна. Хөвсгөл аймгийн Галтсумаас 6 км-ийн зайд өшөөтийн аманд буган хөшөө хэрэг сүр олон байдаг. Михаил түүхийн дурсгалт газрыг үзэхээр зорин ирсэн нь энэ юм. Буган хөшөөг Чингис хааны унагны зил химэн домголдог. Михаил энэ хөшөө ямар нууцыг хадгалж байгаа нь их сонив. Мөн зурга хурдхан шиг дарахаар алхаж явлаа. Бугын төрөлтэй очир бугын хөшөө гэж нэрлэдэг. А энэ зураг юу вэ? Энэ бугын бугны зураг. Байдараа машинтай хүмүүс ирж байна. Тэд ямар сонин дуулах бол? Заа сайн байцгаана уу? Сайн сайн явцгааж байна уу? Тавхан сайн явж байна. Аа сайн явж байна. Сайн уу? Залуучуудад түүхэн дурсгалт газартай танилцж явнаа. Эрдэмнөмийн сурхаар алс хол явсан ч төрж өссөн газар нутг нь тэдний сэтгэл зүрхэнд байнга санагдна. За сайн зурцгааж байна уу? Сайн сайн тарган сайн зурцгааж байна уу? Сайн зурцгааж байна. Хаа урцгааж оо. Оо бид нэр Хөсгөл аймгийн Галтсуу ирээдүйн хөгжлийн сангийн оюутнууд маань явж байна. Хөсгөл аймгийн Галтсуу ирээдүйн хөгжлийн сангаас бас оюуны өрөнгө оруулалтыг дэмжих шилдэг боловсруулалтын хүчний бэлтгэх зорилгоор бол одоо оюутны галтын оюунлог оюутнд тэтгэлэг төлбөрийг зарлсан. Догоор бол одоо 40 оюутан хөтлөө байгаа. Энэ хүүхдүүд унаас амралтаараа нийгмийн тустай хөдөлмөрт оролцсон. Байгалийн сайхны одоо судлах, үзэх, мөн одоо энэ түүхийн дурсгалт газруудыг одоо үзэж судлах, хамгаалах, хайрлах ийм зорилгоор одоо ингэ түүхийн дурсгалт газруудаа үзэж явна да. За. Энд тэтгэлэгч дээ онц орлоготой хүүхдүүд аа ер нь бол одоо шилдэг хүүхдүүд маань одоо энд ордог одоо Монголын шилдэгүүдтэй одоо өрсөлдүүлэх зорилгоор бол одоо шилдэг боловсруулалтууд бэлтгэх боловсралтай хүмүүжлэлтэй соёлтой одоо ийм иргэнийг бий болгохын төлөө ажилладаг байгууллага да. Шакаас ирсэн 42 настай манай Монголын одоо орон юу судалж яваа хүн миний хүү болд нэртэй ингээ явжээ. Тэрэг түүхийн дурсгалын газрууд үзээд ингээ явж байна. Манай Галтсуумд ч одоо түүхийн дурсгалт газрууд ийм одоо богон хөшөө хэрэгсүүрүүд бол одоо маш олон байдаг. Одоо энэ залуучууд маань ч бас сонирхоод судлаад бас хамгаалах, хайрлах одоо зорилгоор ингээ явж байгаа юм байна. Баа бүгд тэ одоо хамтдаа үзцгээе та. Богон хөшөө бол Төв Аз болон Европын зарим бүс нутагт тархсан. Хүрл ба төмөр зэвсгийн төрөө үед оршин суугч нүүдэл гард төмний түүх соёлын байхамшигтай дурсгалын нэг билээ. Одоогоос олон зуун жилийн өмнө амьдарч байсан хүмүүсийн түүхийг өгүүлэх эдгээр чулууны зураг он цагийн эрхэнд хуучирч элэгдэжээ. Дэлхий дээр байдаг 700 орчим богон чулууны 550 орчим нь Монгол нутагт байгаа юм. За хүүхдүүдээ манай зочин манай тэд ондож байгаа нэг дуу зориул нэг дуу дуулж өгөхгүй юу? Тэгээ төө тэгэлгүй яваа тэр болно. За ямар дуу дуулах ус өрднээ. А бүгдөө дэлхий ээж гэсэн дууг дуулах уу? Тэгээ байгалийн сэтгэлтэй сайн дуу байв сайхан бай. Эцэг бидний алтан хөмрөөг энгийн тансаг байгуулна. Ooh.
гүнастай. За манай хүүд ямар байна? Баярлаа, маш гоётой. Сайн дуул байна. Баяр хүргэе. Залуучуудын энэ дуулсан дуунаас их орноо байгаль дэлхийгээ хайрлах сэтгэл өндөрнө. Ямар ч гэсэн Михаилд залуусын их оронч үзэл таалагдсан бололтой. Тэр бол аялагч нэгэн. Хожим оюутнуудтай хаулсан зургаа хараад энэ өдрийг дурсна гэдэгт итгэлтэй байна. Би өнөөдөр маш сайхан зүйлийг мэдэрлээ. Гайхалтай. Хүүхдүүд Михаилтай их дотно болжээ. Михаил хүүхдэд хайртай. Хэдэнтэй өдрийн их их цагийг өнгөрүүлдэг. Хүүхдүүд зуны амралтаараа хөдөө өвөө эмээ дээрээ ирж өдөр тутмын ажилд тусдим болцгоно. Хүүхдүүд Михаилыг дагуулан нэг тишээ явж байх чинь юу хийх гэж байгаа юм болов? А нохоо хоророо. Сайн байна уу та? Сайн байна уу? Аа, за баярлаа энэ юу вэ? Тавгай дээ, амсаарай. Аа, сайн. Чи энэ өрөө хийсэн үү? Өрөө хийсэн үү? Аа, чи нэр хэм бэ? Их баларма. Аа, их баларма. Энэ манай ор. Манай галт байгаа. Хүүхдүүд томчуудын хийдэг ажлыг өөрсдийн хөрөө дуурайан тоглодог. Үүнийг айл гэр барьж тоглох гин. За цөмөөрөө хажуу айлд орж тоглоом тоглоё. Чулуун гэр, авдар, зуух, ор. Михаил хүүхдүүдийг хүндэтгэж гэрээс гарахтаа яг л бодит хаалгаар гарч байгаа мэд бүхий лөө. За аваахаа гараа. Энэ манай аваахай. Чех хүүхдүүдтэй харьцуулахад Монгол хүүхдүүд байгальтайгаа илүү ойр өсч тойрондог нь тоглодог тоглоом ноос нь харагдж байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн авч ирсэн үү? Сүтэт цай юу? Энэ хаши. Сүтэт цай. Аа, баярлаа. Гүрэлтэй шүү үү? Тий. Та ханаас ивж байгаа? Хүүхдүүдийн хийсэн хоолч амт та байгаа байх та. Аа, чех уусаас. Та хүүхдтэй юу? Хүүхдтэй. Хэдэн хүүхдтэй? Хоёр. Эрэгтэй юу, эмэгтэй юу? Эрэгтэй, эмэгтэй. Хэдэн настай вэ? 18 настай. Том юм биш үү, тий? Танай хүүхдүүд чихт ингэж чагаагаар тоглодог болов уу? Ямар тоглоомор тоглодог вэ танай хүүхдүүд чи? Чихт олон тоглоо байна. Жишээлбэл наслепу бабу. Тэрний ямар тоглоом вэ? Наслепу бабу. Сайн тоглоо. Хүүхдтэй тоглоо. Яадаг тоглоом вэ? Хэлж чадах уу? Нэг хүн юуч үзайгүй. Нэг хүүхэд. Он хүүхэд. Найн. Эн дээр хүүхэд. Аа, нүдээ бож тоглох юм уу? За. Аа, бид нар ч гэсэн тоглолт нь шүү дээ. За, наслепу бабу. Хэлж чадах уу? Чадна. Наслепу бабу. Чехт ч бас нүдээ боож тоглодог байх нь. Сэргэлэн хүүхдүүд Михаилийн нүдийг боочсон байна. Тийм ээ. Багасаал хин нэгний дүрд тоглож, зохиомлоор айл гэр барьж байгаа нь хүүхдүүдийг бүтээлч сэтгүүлтэй бие даасан болж байгааг Михаил анзаарч байна. Хаялт
гэрдэж тоглох тэднийг маш бүтэлч сэтгэл хүнтэй болгодог байх. Одоо бүгдээрээ хонио эргүүлээ. Энэ нутагт төрж өссөн эзэн нь суусан буурлууд Михайлыг ирсэн сургаар Вандан ахынд цуглжээ. Харь орны хүүгийн сонин сайхныг сонсхийг тэд хүснэ. Мөн ойрын өдрүүдэд болсон сонин хачингаас хүүрнэн суув. Насаараа мал хариулсан ахмадууд амьдралын ариун туршлага хуримтлуулсан. Харин тэд ингэж цуглараад юу хийх нь Михайлд их сонин. Одоо хэдүүлээ нэг цуглуулсных энэ 87 настай их цугаасаа нэг уртын дуулуулчих. Аа тэгээ. Болдоо. Миний хуу Монгол ардын уртын дуу. Ара өвчийн унаг гэдэг дуу би нэг чээрээ дуулуулъя. Миний хуу 87 настай их цугаа гараа. Тий. Дарын пашиас дуулах юм уу? Настай азай буурай уртын дүүг уянгалуулсан дуулна. Михаил өмнө нь уртын дүүг хаанч хизээч сонсож байгаагүйгээ хэлж байсан. Михаил үгийг ойлгохгүйч аялгаугийг сонсоод уртын дуунд нь Монгол төмөн, эх орон, ёс заншил, соёл нь бүхэлдээ багтдаг болохыг зөнгөөрөө мэдэрсэн. Миний хуу энэ ихтэй нэг дуу дуу. Яа тийм. Миний хүүхдээ заасан. Ямар нэгтэй дуу бай. Ара өвчийн унаг гэдэг. Аа тэгээ 10 км Монгол ардын уртын. Монгол ардын уртын. Монгол ардын. Сүүдөр хавэн байдан зурупо боку бок сунграк алем сим сим сасваш ацнаш зөвхөн жижиг юм шиг за болжээ баярлалаа. Таны нэрийг хэн гэдэг вэ? Дарсруу. Аа, та хэдэн настай вэ? 87. Аа, та их сайн дүүж байна. Сайн дүүж байна. Аа, тийм. Өөрөө ч гэсэн гоё дүүж байна. Гоё дүүж чинь. Учаарэ та хэдэн настай вэ? 84 настай. 84 настай. Нэр талах. 88 настай. 88 настай. 88. Тий. Зүүн. Ноо. Тий. Хамгийн өндөр настай. Дэлгэр Монгол орно. Магатаж вэт нара дуудахта. Кэнигэр сайхан жаргада. Бахтад зава борулда. Андердин хамгаад ярдо эгэг чөлдөн дон байдаг айлваад хэрэг бодик араад гэт нар эдэлгэг
Михаил хотайд ирээд нэг хоноч байна. Монгол аав ээж ахトゥутэй болсон түүнд хөдөө нутагт амьдрах хэр санагдж байгаа бол. Вандан ах дарь сүрэн ихч хоёр шинэ хүүдээ заах зөвлөх харуулах зүйл олон. Гэвч хамгийн түрүүнд хүүдээ шин шүл уулгахаар зэхиж байна. Махыг зөвхөн дэлгүүрээс авдаг Михайлийн хувьд хонь муулахыг харах тэмч сайхан бишээ. Гэвч энэ л Монгол ахыг харж таних нь түүний хувьд чухал юм. Тийм хонь муулахыг харж байсан уу? Би энэ үзэггүй. Манай энэ хонь муулна гэдэг юм. Үнхээл, үнхээл гэдгийг манай энэ урагдаг. Өмсөж, өмсөж болох нь. Дээ, үнх бол. Өмсөж, өмсөж болох нь. Дээ. Ямар байна? Энэ сайн байна, сайн. Давстай. Дээ. Энийг ингээд даршлаад манай энэ жилийн дөрөв үйлрэл хоолндоо гэдэг нь. Хонийг идэжсэн үү? Хонийг нэг гидэс? Идэжсэн. Идэггүй, идэггүй. За одоо энэгээр хоёлаа амтлаад энэ хоёроо тэгээ хийцээ танаар. Тий, тэгээ идэн дээ. Йоо, хотод маань хагарчжээ. Ажил бүтдэг сайн гэдгийг. Гэдэс чанахад ходоод хагарах нь эд мал аривжиж, эдээ будаагаар илбэг байхын бэлэгдэл болдог. Михаилч азтай байна шүү. Учир нь одоод тэр болгон хаграад байдгүй юм. Хонь гидсийг монголчууд 5 зуулын шүлгээд ихтэйдэлдэг хоол байгаа шүү дээ. Тийм үү? Тий. За гидсийг идэхэд ёс чаа ихтэй. За тий. Гидс. Одоодны үзүүрээс ингээд галдаа өргөдгий. За энэ хоньны гидс. Тий. За болд гал өргө. Галдаа өргөдгий. За энэ хоёр дахь нуглуурыг бурхандаа тавьдгий. Аа за байт. Үгэлцгийг хонь хонь малд явсан хөөгтөд тавьдгий. Ходоос агасан сайн бэлгшээлтэй. Таван цулын махыг чи амтрахан идэж байх чинь. Хүний биед тустай хамгийн сайн мах нь гидс дотор гэдгийг Михаил энэ дэрэд мэдэж явсан юм. За энэ таван цулын шил ядаргаан цайн гэдэг. Манай монголчууд бас тэгж бэлгшээлтэй юм аа. Миний хинцэн сонгоны энэ дотор байгаа юу? Энэ дотор байгаа. Аа, тийм үү? Тий. Боямтай байна. За баярлалаа. Ийг байна. Баярлалаа. Ир үрсэн имэдэ 5 цулын шил уулгая да. За, энэ үү. Түмэн заяа миний унаа шир имэдэ. Авайч, гидэс авайч өрөө. За, энэ амсрыг хийгээд. Жонгойноос хийгээд. Энэ
үнхэлцэгнээс хийгээд өөрнөөс хийгээд энэ чацархайнаас хийгээд. За төмөснийг хийгээ. За тэгээ миний баа гэж үү. Шинэ гидс шүлнөөс саахал дайлдаа өгч байгаа нь монголчууд эртнээс ан ав олзоо хувь хүртээдэг байсан уламжлалаас улбаатай. Харин чехэд ийм ёс байдаг болов уу? За миний эцэн анхны хонин гидс маш сонир холтой байла шинхэн хол. Гидс итэх эрүүл мэндэд маш сайн миний бодход. Би олон шинэ юм сурж байна. Анх ирсэн өдрийг бодвол Вандан ах Михаил хоёр илүү дотн болжээ. Тэд өнөөдөр өвс хадаж төл мал дөх мушхай хийх ажилтай. Харин хадлан дээр очихоос өмнө хээрийн цай чанж байгаа нь энэ. За энэ тулган дээрээ тай. Дуугаа тав. Гишүү авчир энэ модны ролоор гишүү зөндөө. Ил гал дээр утааны амчин гэсэн хээрийн цайч амттай да. Адуу малаа сургалан хээрээр гэр хицээр дэр хийдэг малчдаж энэ цайны амтыг андахгүй мэднэ. За манай бүгд цай. За баярлалаа. За энэ юм атай хэрэг. Усын уугал усын дагана гэж. Манай хүнч хангай дэлхийдээ авчирсан эдэнээсээ өргөчлөө. Хэрийн цай амттай байна уу? Сайн байна. Сайн цай. Ногоотой цай юу? Тий, амттай. За одоо хилээ цайгаа уучаад энэ үхэнд манайхан өвс авч байгаа. Хэдэн хүүхэд байгаа тэн дээр очно. Мм. Тэ. Очно. Өвснөгөө хүүхдүүдээр. За энэ тогоогоо аваад морилоогоо очиж. Аа ба. Би тулгаа хөдлөгчөө тулгаахаа 3 жилүү хөдлөгдгий. Энэ жолоогоо. Энийг хөдлөгчөө тойноос нь очий дэ. Энэ гар шимээсэг гэдэг. Аа. Гар хадуурч их гэнэ. Аа. Аа. Богончтой байх хэрэгтэй. За тий. Гараа уу. Их хурц. Энэ шимээсэг нэг юм биш, ийм их үү. Аа. Тэр ирэг. Ийм биш, ийм ирэх. Аха. Тэгээ энэ гараараа ингэ дөгрүүлээд энүүгээр татаад. Ингээд. Энэ гараараа татаад энүүгээр дөгрүүл. Тэр ирийг газраар нэг энэ ирий. Аха. Тэгээ их баг оруу. Өвсөө их нэг. Аа. Ингээд их баг уршигаа их явахгүй. Аа. Ингээд. За одоо нэг хадаад. Энэ гараа доогоо. Аха. Тийшээ. А энүүгээр татаад энүүгээр Михаил хитгэн залгаад л өвсний хадуурыг эвтээсэн барьж сурчлаа шүү. Сайн байна залуу минь. Чи чи Монгол авлаа их тус болж байна да. Малчдын зуны үлрэлд бэлдсэн хадлан тэжээлийг идсэн мал хахир өвөл хавсарган хаврыг өнтөө тавч чаднаа.
малчид хамгийн ургац сайтай газрын шимтэй өвсийг хадаж мушгаа хийж байна. Дараа нь тусгайлан бэлдсэн бүдүүн шургааг дээр тавьж хатаагаад хавар болтол хадгална. Энэ ийм хөндлөн байгааг ингэж дагуулж ингэж дар зөөх ингэ. За энийг дар ингэж. Ингэ. Ингэж дар зөөх. Би ингэж мош. Ингэ дараад барайд ингэ. Болоош. Энэ мошгаа бол одоо хавар төл мал өгөхөд их шимтэй, маш чанартай байдаг учраас ийм юм манай нотод хийдэг. Бороо усанд нь ороод яах юм байхгүй. Илжир нь муудна гэж байхгүй. Онцлогтой. За, дар зөгөө цаашаа баг багаар яваад. Энэ үс хөөх мал идэхгүй. Хөөх мал идэнэ дуртай. Гэхдээ буудсан мал их шимт ижээ сайтай. Хамгийн чанартай. Одоо болдоор өөрөөр нь мошгүй нэг үзнэ. За нааш. За одоо най. Одоо най. Ингээд. Яасан. Ингээд энэ рүү гараа игээд. Ийш нь ош. Ийш нь ош. Би ийш нь. Өөрөө ийш. Аа. За тэгээд тэр модон дээр тэйлгээ. Модон дээр ави тавьчаа бүр. Одоо өөрөө мошгуулаа. Дотороо мошгуулаа. Долд одоо миний өв эндээс мошиг. За эндээс ингээд мошиг үү. Мошиг. Гөр хийж чадхаар байна уу? Аа дараа чадна би. Аа сураарай. Дараагийн удаад чадна гэж Михаил амгарлаа. Монгол ахыг мэдхгүй гадны хүн гэхэд юм бүхэнд өвтэй сайн ажиллаж байгааг Вандан ах хэлсэн. Хадуур барьсан малчид өнөөдөр их ажлыг амжууллаа. Өвс хатахад олон хүний хүч хөдөлмөр орлоо шүү. Хийсэн ажлын үр шим өхүүрийн ам цаашилж хүйтний ам наашлахад гарч болно. Миний хийсэн мушкаг өвөл олон мал итхнэ. Яа, би баяртай байна. Михаил ийм л сайхан нутагт ирсэн. Малчид хотойлоос 10 км зайд орших салбартын бэлчрэлүү сүргээ тууж явна. Тэд хужир ихтэй. Хужирыг идсэн мал тарг хүч сайн авдаг болохыг Вандан ах хүүдээ хэлсэн. Михаил чехэд мал хужирладаг үгийг мэдэхгүй юм. Харин энд Монгол заншлыг судалж мэдж яваа. Бас их орныхоо тухай олон зүйлийг хөдөөний хүмүүст сонирхуулна. Тэдний амьдрах орчин, ёс заншил маш их ялгаатай. Михаил дэ нүүдэлчдийн амьдралын хим баяг өвөрмөц сонирхолтой санагддаг. Харин хотын амьдрал сонирм биш. Аваа, хүжээр идэг мал сайн уу? Сайн, сайн. Аа, энэ хүжээр давстай уу? Давстай, энэ хүжээр бол мал таргалахад ташуур, турхад тушаа гэдэг. Тий. Сүтэй цай бас давстай уу? Давстай. Давстай. Тий. Хүн идэг давс ондоо, сайн дийдэг давс. Өөр. Өөр. Тий, энэ мал эдэнэ. Хэдэн удаа хужир идэх юмстай бай? Сард нэг удаа хужирлуу сайн. Танай чаг усад мал бий юу? Малдаа ингэж давсан өгдөг үү? Би мэдхгүй. Ягаад гэвэл мал байхгүй. Мал байхгүй. Зааз. За, үг болдож өхөр олдлоо. Хэдүүлээ мордцгаая. Аа. Тэ.
Монгол орон. Тэр дундаа хөдөө нутагт хүний гараар хөндөгдөөгүй онгон тогшин газар нутаг ихтэй. Үүний нэг нь галт сумын нутагт орших дөрөв хэнгийнхийн хясаа. Манай суманд одоо энэ түүхийн газрууд бол их байдаг сотон соргох. Тэрний нэг одоо манай энэ нутагт байгаа энэ дөрөв хангинах гэж ийм хатан дундуур гардаг ийм газар байд юм аа. Сонсдоо хат дөрөв хоёр хангинж байгаа биз? Энэ газрыг зөвхөн явганаар эсвэл мороор туулах боломжтой юм. Энэ юу вэ? Энэ эртээр үеэс монголчууд одоо уул усаа хайрлдаг илж ирсний юунд одоо манай энэ ахан дүүсийн овог уул усаа хайрлж ингэж босгосон юм. Гурван удаа таарах хэвээр. Аав нь хүүгээ овоондоо даатглаа. Тий. Гурван удаа таарах хэвээр. Тий. Тий. Миний хүүг одоо хаа яваа газар нь энэ овоо хард төшөж явна. Одоо ингээд залвирж мөргөө мөрг. Газар очиж боох. Боол ингээд залвирж мөрг ингээд. Аа ингээд мөргөт. Михаил шүтлэг байхгүй чиглээ. Монгол овоохоо хэлснийг сайн сонсож биелүүлнэ. Алсын анирхан уулса дуундас агарын ариухан хөтө юмахой ахижл хийж намдран асуумаар ахидасайхан нуттага юмахой Цэлмэг тэнгэрийн одод таалан Цэцэгэн түгсэн хадо юмахой Цэвэрхэн охтон хань боломор Цэнгу сайхан нутаг юмахой Улсан үлсэг үндэн туусан Усны тунгалган хадо юмахой Урт насалж нутан жарагамаар Урмтай сайхан нутаг юмахой Хүнний санна нарухан цаага Хүрэлэн дуцан хадо юмахой Хүч гаргаж бүлян имимээр Хүснэм сайхан хүдө нутгахой Михаил хөдөө байх хугацаанд аль болох олон газар үзэж хийж байгаагүй ажлаа хийж үцхийг хүснэ. Бандан ахч хүүгийнхээ хүсэлтийг биелүүлэхийг хичээнэ. Тэд дурсамжтай олон сайхан мөчүүдийг хамт өнгөрүүлсэн. Хангай нутаг уул ус ургамал мод амтад жимсээр баялаг. Өдөр болгон гал түлж цай хоол хийн эдийн ундаага боловсруулдаг хөдөөгийн хүмүүст төлөөний хэрэглээ их. Малчид түлээг уулнаас татхад үхэр тэрэг хөллөн. Вандан аха хүүгээ дагуулан хойд уулнаас түлээ татхаар явж байна. Энэ яг ингээд энүүгээ олоохад улаан ч болов. Улаан ч болов. Нийтээ.
Энэ нутагт уулын оройгоос хүний өргөж дийлэхгүй мод шургаагийг хайнгийн шараар уулнаас буулгахыг мод бул хайтах гэнэ. Мод бул хайтахч амаргүй л ажил даа. Михаил минь ичигэрээ. Ажлын талбарт ирлээ. Гэхдээ ингээд Михаил яри бүх модыг хөрөөдөж болно гэж бодоагүй байгаа. Аваа бид нар ямар мод сонгох хэрэгтэй вэ? Аа монголчууд бол эртэр үеэс энэ уул ус их хайрч хамгаалж ирсэн. Тэгээ одоо энэ хорхоо шав идээд ингээд дахиж төлчихгүйгээр болсон юм хуурай мод. Аа хуурай. Хэрэгцээ галын төлөө юунд хуурай мод энэ газрын унааг мод. Тийм ашиглана. Энэ амьд нойтон модыг ерөөсөө ашиглахгүй. Авахгүй. А энэ модны нэр юу вэ? Энэ хар мод. Хар мод. Одоо хоёлаа энэ галын түлэнд энэ дахиж хэрэггүй байсан энэ хоргоо идсэн энэ модыг л унгаая дээ. Унгаж галынхаа түлэнд авъя дээ. Гарч өгнө. Вандан ахын хэлснээр хорхоо идэгдэж өгөрч муудсан модыг сонгож хөрөөдөх хэрэгтэй. Эдгээр модыг тайрснаар шинээр дулцсан мод ургах боломжтой болно. Өмнө нь төлөө хөрөөдөж үзээгүйч шантарч залхуурахгүй ажиллаж байгаа чамайг харахад сайхан байна шүү. За болод ядарч байна уу? Аа жаахан жаахан аага жаахан. За. Тэг тайсан мото. Монгол хүний ахуй амьдрал нь байгальтайгаа нягт уялдаатай. Бага бага. Энд байна аа. Вандан аха Михаилд хэрхэн балт барьж ажиллахыг хүртэл заагаад өчгсөн байна. За баа. Чо. Аа, цаа та ойлгох юм. Гой тал хээр нутагт аргал, уртууд, харган зэргийг түлшинд хэргэх нь элбэг бол ангай газар аргал түлээгээд галаа түлнэ. Малчид нүүдэл суудал хийх, ус зөөх, мод булхайтахад үхэр тэрэг хөллөж ажиллаа хийж ирсэн.
хэргэнд сургасан шар уулын шургаагийн төвгүй гэрийнхээ гадаа хүргэв. Харин өнөөдрийн бэлдсэн түлийг хот айл 14 хоног түлнэ. Мод булхатаг их хэцүү ажил. Хээ, хэцүү. За, миний бодход энэ ажлыг хүстэй хүмүүс хийдэг. Аа. Айн хайнак дулай ачхад хамгийн сайн. Хээ, сайн сайн. Их хүчтэй бас. Хээ, хүчтэй. Зурагчин их сургуулийн багш ажилтай түүнд түлээ хөрөөдөж мод булхайдах амархан ажил байгааг нь лавтай. Их хүчтэй хүний ажил юм аа гэж Михаил уулгалдсан шүү. Монголчууд эртнээс малынхаа арьс ширийг боловсруулан суран идэл хийж, түүнийгэ нүүдлийн амьдралдаа хэрэглэсээр ирсэн. Малчид товчлуур дарж, техник хэрэгсэлтэй харилцах мус, малын тоног хэрэгсэл хийх бүхий л ажлыг гараараа хийнэ. Өнөөдөр Михаил үхрийн ширээр юу хийж болдгийг сурах болно. Урт сурыг тээрэмдэж элдэн. Урвын шургааг шөргөлж босгоод сураа уян гогцоо гаргана. Гогцооносоо том чулуу зүүж, нарийн шургааг оруулан дээш тош гүйлгэн эрчилж элддэг. Михаилч анхааралтай сурч байна шүү. Энэ мэт сурыг өдөртөө 2-3 удаа элдэж, 4-5 унсны дараа ухаа шар өнгөтэй болох нь элдүүр хансны шинж юм. За, элдүүр зөөлөн болж байна уу? Аа, ирэл байруулах. За. Сурал бол 2-3 янзаар элддэг юм бол доо. Энийг бол термээр элднэ. Энэ бол тэгэхээр яг хавтгай сургаар нь зөөлөсөн ч гэсэн. Тэр сэнсээр элдэж байгаа нь бол өөр юм тий. Нэг юугаар гардаг их давуу талтай. Энийг бол яг жирэмдэж бас сүулт нь зөөлөрсний сүулт өөр юм хийдэг. Тэр нь бол шууд сэнсээрээ Морд тий бол. Ийм л юм байгаа юм да. Аа би энэ үзэж болохгүй. Болно. За, одоо нэг яаж. Аагийн дөгч. Аа баа. Яаж? За, одоо. Аа, тангээ тань. Ингүү тэгээд. За, та та. Чи юу байна? Анчено. Заата. Насарчи. Бул чулуугаар сурыг тээрэмдэж элдэх нь Михаилийн бяр чадлыг шалгаж байна уу гэлтээ. Гүн хүчтэй хүн тэг хүчтэй хүн. Тэгээ энэ үхрийнхээ арьсаар ингээд бүхэл төрлийнхээ юм ээ. Олон жирэм, хазаар нөө. За энэ хэн юм? Бас үзэж болох уу? Болно. Харач сурыг сэнсээр илдэж байна. Анхны оролдлого ихэд Михаил хүү тунчиг эвлэгхэн хийж байна шүү. За болд чи их сайн байна, их эвсэлтэй байна. Анхудаа илдэж байгаа гэхэд маш сайн байна. За сайн татаарай. Тэгсгийн татаарай. Эцгийн татаарай. Болно. 5-аар шилжих үү, 3-аар шилжих үү?
дөрвөр сүлж олом их юм. Дөрвөр сүлж. За жирэм яах вэ? Олом их юм. За хоёр жирэм. Хоёр жирэм хийч дөө. За. А энэ юу хийж байв нэ? Жирэм имэйлийн жирэм гөрөх гэж байна ойлоо. Аймаа. Жирэм гөрөх. Жирэм гөрн имэйлийн сайн барьарэ. Хоёр шин шиг. Сурыг 2 хуруу орчим өргөн төгөөр зүсэхэд нэг үхрийн бүтэн шир 7-8 алд орчим татлаг болно. Зөвхөн ирчүүд хийх үү? Тэг нь ирчүүд юм. Энэ бол эртэр үеэсээ шалгарсан малынхаа харьсаар ингэж хийсэн хэргэл бол бүх бат морин тохирсон холгож гинтэхгүй их шалгарсан одоо хүртэл одоо ингэж хэргэлж яваа идэлээ. Аа зөрүүлэхгүй энэ талтаа ингэж ингээ гарна. Жолонгоор. Энэ эндээ гараад энэ өнгөн энэ өнгөн эндээ ингэж хөрсөн арьсан тална. За нэг сая хилцэн сураар ингээ бүх төрлийн юм хийж ямарны. Одоо ингээ цолуу энэ хазарыг бол гоёогод одоо мөнгөөр ингэж бас хийж. Цэвэр мөнгө? Цэвэр мөнгө. Хөөен жолоо. Аа энэ амь бас цэвэр мөнгө үү? Тэ. Тэгээд энэ ара энэ нэнгэ хэсгээр нь энэ ганцаг. Тэгээ өнөө сая гөржсэн жирэм ээ нэ. Хоёр ордог гэсэн юм. Ингээд богойд морь авардаг байгаална. Энэ мод байхгүй юм. Энэ цагаан юм. Мод биш яс яс. Энэ цагаан зах. Тэ цагаан зах яс. Аа. Яг бүх юм суур. Маргаш би мор унтэ хүсэж байна. Болно аа болно. Маргаш морь унаарай. Энэ сайн мор уу? Энэ сайн мор аа. Элдүр хансан сураар ногт хазаар жирэм бүгүй аргамжаа хийн. Мал маллахад зориулсан эдгээр зүйлс малчтад өдөр тутам хэрэг болно. Манай хүн сур илдэх жирэм гүрэх аргыг сураад авчихлаа. Дараагийн удаад туршлагатай малчнаас дутхааргүй байж чадах нэ. Миний бодход монгол хүмүүс их хүчтэй байгаа нь тэдний хитик ажил зан занчилтай холбоотой юм байгаа. Би ямар хүнтэй уулзч юу хийхийг мэдэхгүй байна гэж хэлж байсан бол өнөөдөр Монгол аав ээж өдөөгийн хүмүүсийн амьдралд нэгэд тасжээ. Одоо Михайлыг төрсөн нутагт нь эхнэр хоёр хүүхэд нь үлээж байгаа. Гэвч Монгол ээж аав найз нөхдөө орхиод явах тиймч амар биш байгаа хэлт. За бинт олон олон хүн Даниэлсэн олон сайхан зураг авсан. За бас олон сайхан газар орсон. Сайн байна. Сайн байна. Сайн байна. За Монголынс миний өгш хүүдээ бэлдсэн юм аа. Маш их баярлаа ээж. Миний шинээр айн бут айн бут суга ингэж хийж байгаа. Вандан аха Михаил хүүгээсээ дахин Монголд ирэх үү гэж асуув. Хамгийн түрүүнд ирэхийг хүсэж байгаагаа Михаилч хэлсэн юм. Гарамсан. Гарач. Шинэ дээлэнд Михаилд сайхан зөгчээ. За чи тэгээ мэлэх юм даа. За за. Та өнгөнд таалагдчих байна уу? Би энэ өнгө дуртай. Өнгө дуртай юу? Миний хамгийн дуртай өнгө. За сайн байна. Та бас чи бас. Та усоо бас чи. За аялаа. За манай Монгол ёсонд шин дээл өмсөхөр мялаадаг ёстой. Аа. Тий. Тэгэхээр одоо урд тал маань унаг даг. За за. Тий. Хой тал маань хонь хорог. Дотоод тал маань тос өөх. Эзэн нь мөнгө, эдэн нь хэврэг байх утгаа.
Монголчууд хүндтэй зочин доол дээл хийж бэлгэлнэ. Ямар сайхан дайв бай. За баярлалаа. За зүгөө. Михаил нэгэнт тэдний хүү шиг болсон тул ийм бэлэг авах эрхтэй. Монголд хүнээс хүлэг мөр авах нь хамгийн том бэлэг. За маа. Орны босоо цагаан ямар үргэлж хөөгөө минь нэгэн тэтгэж байгаадгаа гэж өрөө. Морийг үлгэж байна. А тийм үү? Тийм үү? Хамгийн сайхан мор байна. За баярлаа. За. За. А эндээс оч. Би энд маш сайхан цагийг дүнгуурулсан. Бүх зүйл гайхалтай. Би тэднийг санах байх. Нэг жилийн дараа. Нэг жилийн дараа ирээр. Аав ээж нь Михаилд өмсөхдөө л унах бүлэг морь бас өгдөгтэй харуулсан гэлээ. Чичгэн цагаан идэ. Аа, баярлаа. Миний дүүртэй цагаан идэ. Михаил аа, та явахгүй мө? За би явлаа. Михаил аа, би танд зориулж, битээ танд зориулж дууд зоолж үгэй. Аа, за баярлаа. Хөдөө тал минь малар дүүрийн хөвчийн эмин ангар бүрийн хөрсөн доор ирдээр арван хүний хэрэгцээ цэн багцан дэлгэр монгол орно орно магтаж бид нар дулахта дулахта тэнийгэр сайхан жаралаа ахан бид нар идэлтэй амьдралын хамаг жаргалан жаргалан эрэх чөлөндөө байдаг байдаг альва тэр чухлыг ахан бид нар идэлтэй яндач болшгүй Далай шигэ Ясан баян нутагвэ Ямари хул заяагар Бид нахар иснэн болж төрөө Баярлаа! За, баярлаа хүхэд! Сай орэ! Михаил нүүдэлчдийн амьдралын ёс заншил өв уламжлалын нэгэн хэсгийг ч гэсэн таних мэдсэндээ баяртай байна. Гэвч дасал болсон аав ээжийн өрхөд явах нь түүний сэтгэлд хөнгөн хөнгийг төрүүлж байгаа гэжээ. За маруу алдрын цараа иргээр. За баяртай сайн яваарай. За. За дахиж ирээрэй. Тотайлийнхэн бүгдээрээ Михаилыг гаргаж өгөхөөр цуглэрчээ. Вандан Максарах, Дарьсүрнгийгч хоёр Михаилыг хотайл хизээд ирсэн ч баяртайгаар утгаа хэлсэн. За. А дундуураа суулчих. За. За баяртай сайн уура. Дагж ирээрээ, аян замдаа сайн уура. Ээж нь алс холын замд мордох хүүгийнхээ араас сүү өргөж эргэн уулзахын өрөөл тавина. Хотхойл нэвтрүүлэг намрын дугаараа эхнүүдлэр эхэлж байна. Вандан Максаргаах өнөөдөр зурслангаасаа намржаа руугаа нүүнэ. Энэ хотын хоёр айл өглөө эртлэн өхөр хоньо намржааны зүг хөдөлгөод өдөр гэр бараагаа ачаалахар бэлдэж байгаа нь энэ юм. Эхвчлэн машинаар нүүдэг болсон өнөө үед хотхойлын гадаа өхөр тэрэг хөлөлсөн нь сайхан харагдаж байна шүү. Тэгээс нүүдэж нарт тэнгэрийн дор түүхээрэн гайхуулж замхан жаа
монголчууд гэрээ буулгаж барих өөрийн гэсэн дэгж аягтай ард түмэн. Тухайлбал гэрээг баруун хатавчнаас эхлэн оосор хошлонгоо тайлж туурга, үнь, хан гэсэн дарааллаар буулгана. Гэрийн тооныг хамгийн сүүлд нь буулгах бөгөөд нүүх зүг рүүгээ авдаг, ачааллахтаач тооныг хамгийн дээр нь ачдаг байна. Ачаалж байх үед гэрийн бүрэн дээгүр ямар нэгэн мал гаргадаггүй. Учир нь ачаа туйлна гэж цээрлдэг. Монгол гэр бариатай байхтай том юм шиг мөртлөө ганцхан үхэр дэргэнд багтна гэж бодохоор гайхмаар юм шүү. За хүүхдүүд өнөөдөр уг нь 6 цагаан мөнгөтэй сайн өдөр байна. Тэгээд бас нохоо өдөр юм. Тэгээд нохоон дээр өрхөн шитэл домомчод хог тэн гарчих. Тэгээд нүүдтэй. За тавьчих. За за за. За ингээд тэн. За ингээд нүүдэл хөдлөлөө. Харин нүүдлийн замд нэгэн сонирхолтой зочин нүүдлийг тосч цайлсан юм. Амар явж гэнэ үү? Амар аа, цаа сайн явж гэнэ үү? Хаанаас яваа өгдвэ? Оо, би намрын ажил тусахаа ирлээ. Юу сайн юм бэ? Намд ядарч гэнэ үү? Аа, намрж ялах ажил ихтэй байл бай. Оо, тийм. Аль улсаас яваа өгдвэ? Оо, би Канаас ирсэн. Канаас. Нэр ялтар юм бэ? Чарс. Чарс гэдэг. За, Чарс. Тэгээд та нарын намрын ажил хийхээр ирлээ. Аа, тэгээд одоо бас хамт байж өгдөө. Аа, баярлалаа, сайн байна. Ийм могол асихаа ийм сайхануудаг надад зөндө таалагддаг. За, тэгээд одоо хэдийн сарын энд бэгаст амдрын гэж бодсон. Хэдийн сар энд амдрын гэж бод. Тэгээд та нарын наад тандаа намайг хүлэн авах уу? Хүлээж авахгүй явах вэ? Аа, баярлалаа, маш баярлалаа. Тэгээд хаа намрын ажил хамт өгчөө гэж бодоод. За за, намр ажил их ш та. Үйл бэлдсэн одоо намрын ажил бол их өдөөний ажил. Аа, сайн. Одоо намр жан та нүүж явна. Яг нүүдлийн цагаар ирж. Аа, тий, сайн байна. Тэгээд энэ цагаар яг хамт намрын ажил хамт ихлэ гэж бодоод. За за, сайн байна. Баярлалаа. За за. За за, одоо эндээс хил хоол явах вэ? Хэдэн километр явах вэ? Цуслангаас манаач ч одоо нэг 7-8 км-ийн зайтай л намар. Өө, тийм үү. Тий, одоо дөгч гэнэ. Аа, за, жил болгоны ингэж явдаг юм уу? Аа, жил дөрвөн үйлэрт нүүж. Бид Монгол дөрвөн үйлэрттэй. Аха. Тэгээд малчин хүн бол ойр нүүд. Аха. Тэгээд хоол хоол нүүдэг юм уу? Ойр хон нүүдэг юм уу? Манай нутагт гайгүй ойр хон шиг нүүд. Аа. Зарим газраа бол их хоол нүүнэ. Сайхан нутаг байгаа учраас. Тий, сайхан нутаг учраас манайх гайгүй ойрхон. Гайгүй. Хатар сайхан гарвал одоо нүүд баг. Муу байх юм бол одоо олон нүүд. Отор хоол явна. Тий. Энэ тэрэг сайхан тэрэг яана. Энэ сайхан. Нүүдэл тосохтой заавал шин цай чанж, тавгийн эдэний хамт дайлдаг. Хэрвээ халаасан эсвэл хуучин цайгаар нүүдэл тосвол нүүж яваа айл шин нутагт олон хонохгүй гэж цээрлдэг. Нүүдлийн цаг ихэвчлэн айлын эзэгтэй эсвэл түүний тусд орсон хүүнд хүргүүлдэг. Харин энэ удаа гадаад хүн нүүдэл тосч бас чгүй ойр зүурийн ажилд туслах шин зочинтой болсондоо энэ хот айлынхан баяртай байна. За ингээд нүүдэлч хүрэх газраа ирлээ. Вандан Максаргуайн намарч өвс усан тэгшилсэн хангайн сайхан нутаг юм. Одоо харин гэрээ барьж эхлэв.
Хэв алгасан Монгол нутагт зочилж яваа Чарлисийн хойд гэр барих нь содон сонин зүйлсээр дүүрэн. Гэрийг барихдаа хаанаас нь эхлэх, хааж хамаагүй газар барьж болдог гэсэн. Яаж тогтоодог гэх зэргээр бидний сонсоход энгийн л гэмээр зүйл Чарлис асуугаад байсан. Гэхдээ аргагүй, гадны хүнд энэ бүгд сонин л байж таараа. Яа намар пиантаа ингээ буулаа та. Тэ хамар амархан байна. Гэр барихад хитүү бай бол хитүү байдаг гэж бодоод гэтээ амархан байна гэж бодосон би зүгтсэн. Тэ гой гэр барьад одоо намрын уурлал ихэл амбарана гэж бод. Намрын уурлал эхлээд ингээ. Малаха бэлчээрийг сэлгээд ингээ намарч яалтгий. Гэтээ ягаад энэ голын хажууд ягаад гэр барих хэрэгтэй вэ? Гэд одоо голын хажууд жохон хүйтрэн гэж бодоод өшөөн голын хажууд байгаа. А зүгээр зүгээр. Намар бол яхаа сэрүүхэн байхад малдаа сай. Аха. Сойл гавуулж. Аха. Тарга үчийн тогтоо. Аха. Тэгээд усныхаа дэргэд боож байгаа. Өвөл бол одоо дулаан ингээд инээдээ өвлж байна. Дулаан хашаатай. Намар бол ингээд одоо. Одоо зуун байсан газар газраас эн гацар хоёр яг ямар ялгаа байгаа вэ? Зум бол одоо яг халуун байдаг учраас бүр юм задгаа голынхоо захруу бай. Аа. Намарчхаар ингээ хөдөөлөөд. Аа. Хөдөө газрын бэлчээрийн сэрмүүнд ирж бууд. Аа, өвс бэлчээр араа сэрмүүн. Сэрмүүн жоход өндөр байгаа юм шиг. Өндөр тэгээд идэж яг гişглээгүй мал гişгэл сэрмүүн бэлчээрт. Аа. Тэрс намарч. Энэ амдра ихсэн маргаш юу хийх вэ? Маргааш одоо өвлжөний бэлтгэл өвлжөөгөө очиж өвлийн бэлтгэл ажил хийнэ. Аа. Өглөө хэдэн цаг босхой? Өглөө нэг 6 өнгөрөө 7 цагийн үед басна тоо. Оо янз бүр. Энэ ажил хийгээд маш сайхан байлаа. А ерөөсөө энэ ажил хийх гэж ерөөсөө борж байгаагүй. Тэгээд өнөөдөр ажил хийгээд маш их баяртай байна. Тэгээд энэ яг монголчууд нь би Монгол 4 жил амьдраад яг монголчууд нь амьдрал яг жинхэнээр оролцож чадахгүй чадсангүй яг одоо чадсан маш их баяртай байна. Хангайн нутагт намрын сэрүү эрт орно. Тийм ч учраас энэ цаг үеэрд малчдын хийж амжуулах ажил баггүй хээ. Малчид зуны цагт тааваараа таргалсан бог малаа тарга хүчийн тогтоож, өлчөр жүүлж, цас хүйтэн хоёрт дасгахаар намрын цагт отор хийдэг. Ингэж отор хийхдээ ногооны сүл сайтай буюу хамгийн ам чимт сайтай газраар хонио бэлчээж, малын хаан явдал хөдөлгөөнийн багсагдаг. Вандам Максаргуай айлын хаан хүнийг дагуулан Чарлисийн хамт хоньны отод гарч байна. Анх удаага Чарлис морин дээр удаан явж байгаа гэхэд нэг их ядарсан шинжгүй харагдаж байх чинь. Өвсний шин, усны дунгалгийг даган нутаг шилэн яваа тэдний хойд нилээд хол газрыг туулсан харагдана. За, гуруула ундаа уучаад өнөөдөр гуруулнаа. За намрын отор гэдэг бол ашиг тустай. Ойрхон ойрхон одоо бичээр нутаг солиод илгээд тэгээд одоо буудлаад явхад мал тарах хүчээ сайн авдаг. Гэвч яг оторлох мал оторлох ямар ашиг тустай вэ? Мал тарглана. Тарган мал тал үрийн ашигтай.
Танай одоо нутагт мал байх уу? Мал байна. Гэхдээ яг Монгол шиг болон мал байхгүй. Аа. Айл болох нь нэг том өхөр, эсвэл үсрээр хоёр өхөр, хоёр хань, нэг яма ингэж болов. Ягаад гэвэл бисцэр газар байхгүй. Бид нар өөрсдөө мал тэжээдэг, өвс аваад хашаан дотор тэжээдэг. Аа, гаргах талбай байхгүй. Талбай байхгүй. Аа, ерөнхийд манайд нэг уйрал байдаг. Аа, борооны уйрал, борог уйрал юм. Тийм л хоёр янз. Тий, янз янз. За. Одоо ингээл намрын уйрал явж байгаа. Тэгэл өвлийн уйрал хатуу штэ. Аа. Асаар бол хүүхтэн дөрчин гаран гараад үйлдэл. Би бас өвөл болохоос өмнө бас өөрийгөө одоорлох хэрэгтэй. Өөрийгөө юу? Тэр нь яаж байгаа вэ? Хүн одон. Одоо ихидэд. Аа. Адрын онтагтай бүр. Монголчууд зүгээр сууж байгаа хүнийг бие оторлоод гэдгийг. Аа. Ажил муу байж байгаа, ажил муу таа. Муу муу аа тэгээ. Тий. Бие оторлоод. Муу дагтай. Аа. Тийм отогтай. Хоньо оторлох гэсэн ярианаас үүдэд хүн өөрийгөө оторлож болох юм гэж Чарлис хэллээ. Харин хүн дээр ярихад монгол хэлний энэ үг сөрөг утгатай болоод явчихсныг Чарлис ойлгоо болов яагаад вэ? Өөр өөр соёлтой хүмүүсийн хэл соёлын ялгаа гэж энд дэ. Чарлис миний үү нааш. За. Энд зөө. Оо, ямар сонхортой юм юм бэ? Энэ монголчууд хоньёо нялх хургын айлыг ааха ингэж шүү гэдэг ган гэж ярьдаг юм. За. Ийм юм 7-оос 10 хоног хийгээд ааха тэгээд үсийг хатаагаад ааха тэгээд илдээд ааха тэгээд цайхан дээл хийж өмсөн. Аа, дээл. Дээл. Өвлийн дээл. Тий. Өвлийн дээл. Энэ халцгаагаар хийн дулаан цагт. Ааха. Сахалгаар нь өвлийн хүүтэнд хийн. Энэ дотор сүү байна уу юу вэ? Тослоггүй сүү. Маш ядсан. Тослоггүй сүү. Тий. Тэгээ 10 литр сүүнд нэг аяг давсыг. Аа, давсыг. Тий, тэгээ давсаа уусгаад. Тэгээ арьсаа хийгээд хутгаал тэгээл 7-оос 10 хоноод. Ааха. Тэгээл ингээд аваад ааха үсийг хатаагаад ааха тэгээд хөрсийг дахиж дэвтээгээд ааха тэгээд илдээд тэгээд дээл хийж өмсөн. Тэгээд энэ арьс арай жижиг юм байна. Юуны арьс вэ? Хургны хоньны нялх гарсан, дөнгөж гарсан. Одоо хідэн хурган хурганы арьс хэрэгтэй. Нэг том хүн дээл хийхин тулд 25-аас 30. Оо, гоч хурган уу? Тий, 30 арьс. Оо, хөрхи амтнууд. Тий. Гүйц. Их олон орно. Олон гэж бодо. Тий. Олон орно. Тий. Өвөл хүйтэн байсан ч дарахгүй. Оо, одоо. Салах. Одоо мэдлээ. Одоо удаан Монгол амтэр бол надад нэг эндэл авах хэрэгтэй. Тий. Соёл нь баян цагаагаар хамаарлаад. Цагаагаараас хамаарат. Тий. Соёл нь баян байна. Баян байна. За, ингээд хацаа арьсаа илдэнэ. За, за. Хургны арьс боловсруулахдаа эхлээд арьсаа ганд хийж 1-2 сар байлгана. Энэ хугацаанд хургны арьсны хөрс зөөлөрч тос хальснаасаа салахад бэлэн болсон байна. Ганд хийсэн арьсны тос шингэнийн бүрэн шингээж авахын тулд зарим газар хэвэг түрхтэг тохиолдож бий. Энгэсний дараа арьсыг нухалж гараар илддэг. Хургны арьс нэмгэн хэврэг учраас гараагаар зөөлрүүлж илдхийг монголчууд илүүд үздэг. За, миний өнөө төрөүний шүүнээс авсан арьс үсийг хатаагаад. Тэгээ энэ хөрс нь хатчаар энэ нөө гурил хийдэг будаа. Гурил хийгээд будааны хаягдл ингээд хэвэг болгож малын тижээ хий. Өвөл малаа тижээ цаасыг орчоод. Тэгээ малынхаа тижээлийг ашиглаад ингээд арьсаа дэвтээд ингээд хөрсийг дэвтээж аваад. Захуудын тойруулаа зайхан. Сурчээ. А, залуу байна. Сайхан мушгаад байна. Энийг аргавчтай байна. Тий. Захаа сайн. Аа. Ингээд захаа сайхан. За.
Хараа чайлээ. Ингээд одоо та хоёр илтлээ шүү дээ. Энэ арьсыг чи ингээд дөрвөлжлөөд одоо энэ годнууд байна. Энэ годнуудыг аваад тэгшлээд ингээд дөрвөлжилж ингээд оёод одоо хараа энэ нингэн цай маавинд нь ингээд оруулгыг ингээд оруулж ингээд ойж ингээд дөрвөлжлөөд тэгээд дээл хийхдээ ингээд ивдүүлж оё. Ингээд одоо сахалгын араа чийжэнд нь өшөө нингэний нэлдүүн ингээд тэгээд дээл хийндээ. За ингээд ингээд бүх арьсаа ингээд дөрвөлжилчихэд одоо ингээд дээл ингээд хийх гэж байна. Одоо ингээд энэ дээлээ эднэрээгээ үргэлжлүүлж ингээд оёол. Тэгээл нэг ар ангирийн үсийн таар болно. Нингэн зузаанаар нь. Тэгээл дээл болно да. Ийм арьсаар араа ийм дээл хийчих. Оо, янз бүр. Ийм гоё дээл болно шүү. Ааха. Эй, хүн дэн. Хүн дэн. Энд омсод жоохон хэсэг болох уу? Оо, чам таах баг. Энэхтэй үнэлээ. Халгаагаа идэ. Ийм зузаан байна аа. Халгаагаа. Сайн биш үү? Оо, олохгүй. Орно. Тэр өөрөө туцаа. Тэрийг л тайлж болдог байхгүй юу? Оо. Ямар байна энэ? Ой, яаж байгаа юм бэ? Нинхэн гайгүй сэмбэр гитэ дурахан байна. Син жоохон хүнд байна. Хүнд ээ. За, надад нэг гоё дэл байна. Юусоо дарахгүй Монгол. Юм хөтэн агаар юусоо дарахгүй. Сайн байна. Гоё ээ нөө. За, за. Гоё дэлс ойос огсон маш их баярлаа. Олон үе шатыг дамжин хурганы арьсаа боловсруулж бэлдсэний эцэстээ ямархуу дээл бэлэн болдгийг Чарльз харлаа. Хэдий эмэгтэй хүний дээлч гэсэн өмсөөд үзчихлээ. Таалагдчих вэ шүү. Бидний амьдралын баялаг, өв соёл, Монгол нутгийн маань дөрвөн улирлаас салгаж ойлгохын аргагүй юм даа. Хэрвээ үйл болдгүйсэн бол энэ соёл уламжил маань хайчих билээ. Ингээд бодохоор бид Монгол ахгүй байглаа он удаанаар нь авч явахын тулд улам илүү ухаарч хайрлахал хэрэгтэй юм байна. Монголчууд эртнээс нааш урт хөлийн мал буюу адуу тэмээгээ тамгалж ирсэн уламжлалтай. Бүр манай эртний өмнө 1000 жилийн тэртээгээс мал сүрэгтээ овгийн тамга хэрглэж ирснийг батлах археолог эртний дурсгалууд ч байдаг. Тамга эм зэргийг товчхондоо малын таних тэмдэг гэж ойлгож болгоч. Алсаара малыг цус ойрдох, өвчин хууч дэлгэрэхээс сэргийлсэн арга ухаанч гэж хэлж болно. Газар газар энэ ёс уламжлал жаахан ялгаатай. Аль өглөөнөөс л адууга хурааж ирнэ. Унаг тамгална гэхээр Чарльз нэг л гайхсан шинжтэй. Түүний санаанд нэг л бууж өгөхгүй байх шиг. Чарльз миний өв ингээд айл болгон одоо мала өөр өөрийн тамхтай гэдэг юм тамхтай. Тэгээ ахынх нь юм онгон тамхтай. Аха. Тий. Ингээд одоо адууга тамгалж байна тэ хүнга. Аа. Өлжээ сэрэг миний өв тамхтай. Ханя. За. Одоо энэ тамаг хийгээд яг ямар утгатай, ямар үйлчлэлтэй байдаг юм бэ? А өөр өөрснөө яг өөр өөрснийхээ малыг өөр өөрийн анги анги тамгатай гэдэг. Тэгээ манайх юм ангин тамгаар. Ерхийн тамаг бүр өөр өөр байдаг юм уу? Өөр өөр. Танай бүрэн хий байдаг. Тий, өөр өөр байдаг.
За ерөөхд яаж сонгодог энэ миний манай тамаг өөр хүмүүс энэ тамаг яаж сонгодог вэ? Тий яахав чанд мон тамаг хаас тамаг гэж янз янз л байна л дээ. Тэгэл жилд гарсан унгаа одоо ингэж өөр өөр таних тамгаараа тамгалдаг. Аа ерөөхд одоо танай тамаг энэ бурохи өөр хаас тамаг 2-3 айл хаас тамагтай байвал яаж майл яаж тий Янз олон янзын тамаг байна. Өөр өөр тий. Адрахын байвал яаж ялгахыг мал. А тэгтээ өөрийнхөө малыг өөрснөө бас тань л да. А өөрсөө тань. За тий. За би адрахын тамаг байхгүй дээ. Өөр өөр тамаг. Өөр өөр тамаг байдаг. Танай нутагт одоо адуугаа тамгалах уу ингэж? Адуу байхгүй. Ерөнхийдөө бид нараа өхөр тамаг хийдэг. А өхөртэй. Тэг нэг хашаад дотор оруураад тэгээд ярахын тулд бас тамаг ялгахын тулд ярахын тулд ерөнхийд нэг айл нэг эсвэл нэг тусаг нэг тамагтай. За тий энэ мал өөр газар явбал өвчин байвал эсвэл өөр юм байвал энэ нийлж болохгүй. Тийм учраас тамагт байдаг. Манайх бас чихэнд нь им хийн. Аа им хийн тамгална. Аа тийм янз янз байна да. Өөрийн бас яргалдаг тий. Аа за анх энэ адуу бариад тамаг хийгээд хөрхи амтанд юуж амар өвдсөн гэж бодоод гайгүй жоохон гайхсан. Тэгтээ арьсанда нэг төлөхгүйгээр өнгөц яаж байгаа тий. Тэг лав төлөхгүйгээр хийж байгаа тий. За ийм учиртай мда минь юу. За хоёлоо сүүгээд тосанаа. Энэ манай хамгийн хин зунаг байгаамаа. За өднөө сөнгөн сумнаас хурдан хөлөг болоорэ гэж өрөөгөө дунгаа тавьчих дээ. Нэгэнт адууга ордуулсных унааны морио юуж, зарим нэгэн эмнэг адууг номхруулахаар залуус мордж байна. Чарлис ч бас эрхүн гэсэнтэй бугуйлнаас чадлаараа чангаж байна гэж. Өдөр бүхэн өөр соёл харах Чарлист сонирхолтой. Өнөөдөр ч бас бүх ажилд оролцоод авлаа. Маргааш хонид яв, бас өдөр тутмын ажилч мондохгүй. За жаги эмнэг сурахгүй мордхоо. Оо тэр бишээ. Тэр бишээ. Яг ойлгохгүй ямар утгатай вэ? Яг ингэж байх ёстой байсан нь ойлгохгүй байна. Унлаг идэлгэн тэргэлдгийн монголчууд ингээд унаад номхон болоод мал харна. Хадуугаараа хонио өхрээ. Мост мал хадуугаа унж харна. Ахнаас унааны хэрэг. Унаас унахаас өмнө ингэж байх ёстой. Сургаж эмнэг ингэж сургаж аваад. Тэгээ номхон болоод унаад. А биний болол бүх морь унаж боломжтой гэж бодж исэн. Үгүй яг сургаж ийж эмнэг хэлээд бол. Тэгээ хэр удах юм ерөөхд сургаад сайн 50 тавшуурал хэдэн гайгүй хэдэн удаан унах хэрэгтэй вэ? Гайгүй тэгээл нэг 2-3 өдөр унаал тэгээл сураад ирлээ шүү дээ. Тэгээл ойрхон байлгаад унаа тэгээл. Ерөөхд жохон байхдаа эсвэл нэг нас муу, хоёр нас муу сурах дээр юм уу? Тэгвэл амар баг дээр нь. Баг дээр. Жичгэн дээр нь. За. Өндөр настай байвал 3-4 настай байвал ерөөхд сурахгүй тийм хэцүү, хүчтэй болчихно. Аа хэцүү. Тий. Хэцүү. За. За ингэж баг багаар сурж болно. 6 насны 6 сарын моёл унагалч болно. Тий, моёл сайн сурж байгаа. Тэгээд дараа нь эмнэг сургаарай. За. За. За баярлалаа. За. Оо энэ жоохон хэсэг энэ татаад надад бүр ингэж би надад 4-3 хүн аим хөчтэй хүнд жоохон хөчтэй байсан. Тэгээ нэг хэсэг нь унаад жоохон өөрөө явах юм ах уу гэж бодоод жоохон хэцүү байсан. Ямар ч хэсэг нь маань ингэж баг багаараа сурвал яг марцын яаж амьдрдаг одоо сурвал манай нараас сайн хөчтэй байсан. Би баг хөчтэй байсан. Миний улмаас сайн татчихсан гэж болсон. Миний хамгийн хөчтэй гэж бодсон. Одоо миний унаад
болон мой тань аль вэ? Аа, Чарльз миний үг онохмаар энэ сартай хэрмэр, энэ цаашаа гараад байгаа, энэ хэрмэр. Энэ над нуу энэ нуу. Энэ талын. Аа, энэ тал энэ боор нэг л байна да. Яг л юм сухсан бэ. Аа, энэ номхон. Номхон. Оо, тий, харин тий жоохон номхон. Тэ над хас жоохон номхон. Ой, өөдөг, энэ алтар өөр өөр өөдөг. За, за бай, маш их баярлаа. Морьтой басна уу? А да на тэрийг бас барайта. Чарльз зориулж морь барьж өгсөнд тэр баяртай байна. Харин номхон морь гэснийг намхан морь гэж дуулаад жоохон бодолж харагдсан. Үүнийг ис тооцвол тэр монгол хэлийг гайгүй сайн эзэмшсэн байгаа биз? Усавх мод түлээ хагалахаас өксүүлээд хонь хариулах өхөр тугал эргүүлэх гээд Чарльзийн оролцохгүй ажил хөдөөд бараг алгаа. Тэр нутагтаа байхдаа кофений ургамал дүүж өдөржин ажилдаг байсан тухайгаа бидэнд ярьж байсан. Газар газрын ёс заншил ялгаатай боловч хүний хүч хөдөлмөр ихээхэн шаардна. Ялангуяа усавх түлээ хагалах нь Чарльзийн нутагтаа хамгийн их хийдэг ажил нь байсан гэсэн шүү. Нэг гартаал 20-30 литрийн сав бариад ус зөөдөг байсан түүнд 2-10-ийн хувинтай усыг зөөхөд хялбар байгаа бололтой. Өнөөдөр Чарльзийн хоньны хишиг өдөр. Нүүдэлчдийн өлгийн нутаг. Тэр дундаа Монгол малчин айлын ахуй амьдралын гүн дэвтэрсэн энэ өдрүүд түүнд насан туршид нь мартагдахгүй баха. Аня сайн л хариулаад байна. Өмнө нь хариулж байгаагүй. Аня хариулахын завсар бас ажлаа амжи өөлж ил явах шиг байна. Ямарчгүй л үү дээр ээ. Очийтэй. Сайн явж байна уу? Оо, сайн явж байна уу? Ай. За, миний хоньо харахгүй яван зураг зураад байгаа. Оо, аа, маргааш хүүн хичээлтэй. Тэгээ багш аа, ингэж зэн сайн газрын зураг хэрэгтэй гэсэн. Тэгээ надад цаг байхгүй. Тэгээд одоо хонь хараад а жохон зураг зурна гэж бодсон. А хооронд нь ажилла бэлдэж байгаа мó маань. Аа. За ажилсаг хөө уучраас. А зүгээр суугаад хонь хараад
Сэн биш ээ зүгээр. Аа за за за. Хони хариулан гут давхар юм. Аа. Юм хийж аамаа. Яг зү аа. То энэ байгаль хараад гоё зураг зураад. За. Тэгээд бид нар зуцлааны энэ жохон хоол байна. Аа. Тэгээд аа хүн том болоод авгаа аваад ийн гэр амтран. За. Тэгээд аа хүн энэ бас машин аавн. За. Гэж бодоод энэ хонь мон өхөр ямаа бүгдээрээ гадны зураг аа энэ зураг дээр оруулаад яг сайхан манай сайн гадны зураг аа байгалийн зураг гаргамаар байна. За за за. Аа одоо дараа дусаггүй. Багшин бэр гэж мэрэгчлээ учраас энэ хөөхтөд энэ зураг үзүүлээд хаан Монгол юм уу, Кен юм уу өөр нутаг хамтран байвал ийм зурагнууд авч яваад оо миний амдрисэн газар энэ байдаг юм аа. Тэгээд энэ газар энэ зураг гэж үг гэж бодсон. Одоо намрын энэ сайхан байгальтай гоё зураг гарч болно. Нөгөө мод тэгээд маань ингэж хараад одоо наар мар жаргаж байгаа учраас маань сайн гоё юм харж байна. За за. Энэ ямар зураг вэ? Оо, янзын зураг байна. Энэ манай Африкийн ТВ-ийн зураг байна. За за. Танай улс хаан мэн. Одоо манай зураг энэ Африкийн 56 өөрс байгаа. 56-ын донд нэг нь бол Кенья, нэг жижигэн Бен. За. Тэгээд энэ зүүн тал Африкийн зүүн тал. Тэгээд энэ өмнө талд энэ хойд тал, энэ баруун тал банай жижигэн өөрс зүүн тал байдаг юм аа. Тэгээд хажуугаар монголчууд ерөөхд Судан мэдэн ягаадгүй хэдэн цэрэгнүүд Судан явж утсан. Цэрэг тэгээд манай нутаг яг хоёр хонд байгаа. Тэгээд манай энэ гой байгальтай бас байдаг. Энэ амтан байх уу? Амтан зөндөө байгаа. Энэ дан, энэ хоёр зан, ир зан, им зан юм байдаг юм аа. Тэгээд хамт энэ зураг мач янзын зураг байгаа. Энэ манай хүү инхийг сахи болоход яваад авда энийг дурсгал болгож өгсөн юм аа. Танай хүү маш ухаантай байна. Нэг өдөр Африк хүнтэй танилцна гэж бодоод Африкийн зураг авсан байха. Энэ харин их учир юутай юм байна. Миний хүү одоо манай нотог төрж ахынтай хонь хариул туслаад манайд инхийг сахи болохыг ирсэн байна да. Тэгээ цүцүүлж байгаа юм хөө. Тийм учраас энд ирсэн. Оо энэ маань сайхан билег. Энэ сайн халдгараа. Энэ хараад бэг намайг санам. За. Тийм. За за. За за. Hakiven on namlin ze na to kain how to amani now in nere sonin tkhalshu ekhled kha kholin afrik tv-ийн газрын зураг london magsarwand irsen bol odo charles end suuj baidag энэ явдлаас болоод ч тэр charles хоньны дэргэд кен улсын хаан төрийн дууллаа аяллаа Ямар ч үндэстэн хаач явсан төрийн дууллараа л өөрийгөө илэрхийлэх юм да. Манай хоёр өнөөдөр сумын төв орж явна. Чарлис сумын сургуулийн хүүхдүүдэд англи хэлний хичээл заахаар явна.
тэрээр хөдөөний хүүхдүүдэд өргөн хичээл зааж байгаагүй. Тэгээд ч хүүхдүүдэд хичээл заах түүний хамгийн дуртай ажил. Өрдөрөөс хойш тэр хичээлдээ бэлдэж бас битүүхэндээ энэ мөчийг хүлээж байсан. Сэргүйн хойд малчин хүний зах хязгааргүй их ажлын нэг өдөр сургуулийн танхимаар солигдож Чарлисын хичээл заахыг харах тунч сонирхолтой байгаа бололтой. Чарлис ч гэсэн нүдэн сэргээд л хичээл зааж байгаа нь чадварлаг байна шүү. Хүний мэрэгжилдээ эзэн нь байна гэдэг ийм сайхан. Okay.
Okay. Thank you so much. My name is Charles. See you next time. Goodbye. Төрөнхөн Чарлис хүүхдүүдэд хичээл заасан бол одоо сургуулийн дотор байртай танилцж байна. Хэндч гисэн хүүхдүүд сургуульд сурахын тулд дотор байранд амьдардаг гэсэн. Гэхдээ манахаас ялгаатай нь Гринхийн хажууд амьдардаг ч гэсэн эрдэм сурахаар шийдсэн бол тустай байх хэрэгтэй тухай Чарлис ярьж байсан юм. Дотор байр ямар байна хүүхдээ? Гоё ээ нөө. Тасчлаа. Тасчээ нөө. Тэгээд гэрээс хэцэ санжаа нөө. Гайвээ. Санаг айгүй дансанахгүй нөө. Тэгээд энэ байж л байна уу? Тийм. Аа, сенсор аа за. За. Овоо юм хоёр хоёр хэзээ тахиж ирэх юм? Одоо 2-7 хоногт авнаа тавдгаас. Бас итгээр аваачнаа минь яа. Гэрээ санаагүй үстэй. Жогоо. Энийг манай 3 багт тань зориулсан. Энийг P2 болохоор ойсыг. Оо, ямар мундаг охин. Манай Айцэнэр бэлгийд дурсгалын зөвлөг гэж байгаа юм байна. Аа, тийм байна. 3 жижиг наас юм байна. Энийг ойс юм байна. Аа. 2-5 ба. Тэр сайн сулж байна. Юм шиг санагч юм. За. Энэ лав Чарлисийн хөдөө өнгөрүүлсэн хамгийн сонирхолтой өдөр байсан болов уу? Намр бол найрын үлрэл. Ялангуяа Бельгийн тооллын намрын дунд сарын 17-нд хөрм найр хүүхдийн дай хүргэх ёс. Тэмдэглэлт баярууд олон байдаг. Жилдээ ганцхан тохиох энэ бэлгт сайн өдөр Вандан Максар гуанд хүүхдийн дайхны заллаг ирсэн байлаа. Найрын дүргэцэн зочид Вандан ахыг холын хүнээ дагуулан очиход битүүхэндээ сонирхцоож байсан ш. Сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна. Сайн байцгаана уу? Бүгдийнхээ сэвлгийг үргэх нь ёслийн ажлыг ишлүүлж байгаа нь уран зогсон нутгийн ард иргэд амт ах дүүнэрийнхээ хүнд итгэж ирсэн юмд одоо талархаж хүүгийнхээ энэ сэвлгийг үргэх үйл ажиллагааг ишлүүлж байна. За тэгээд хүүгийнхээ хорны үйл ажиллагааг ишлэхийн үн бэлэг ерөөл хэлэх үнээсээ ерөөл өсөж хүнд болж байна. Эх хүмүүс танаа голоос төмөн улсын үрдсэн төгөөмлөгийн төвчин сангуудаар ерхэн ба сангуур үрхээ алтан онгор дахиг нүгвэж байгаа мэт ивэлжилтэй үнийгээ ерхэн хүмүүс ерхэн болон төвөндөө уурчлан төгөөмлөгийн үнийгээ төвшлөг төмөн олондоо
сайчлан гэж ганцхан ааж гашгай цагаан дагуугаа бэлдээд алтан ажилны авийн аж анасыг нь даатгаж мөнгөн ажилны авийн аж уухнасыг нь даатгаж ган ушуутай алтан бариултаа ажаа гар мутар өрөөдөө дамжуулан өргөж арсан дурсан насыг нь уцгаж өргөөд баруун талын жаас нь нэхэлж өргөөд дадны тухай зүйлс дэлгэрч байгаа мэт зүүнлийн жаас нь нэхэлж өргөөд зүүлдрийн эрдэнэ дэлгэрч байгаа мэт бараа дээрээс навж өргөөд ойвийн нурцтаж оюун ухаан нэмдэж байгаа мэт ар шил дээрээс навж өргөөд агуу хүчин төгөлтэй байгаа мэт энэ үгийнхээ эрдэнэ үлгийг ярахад номон бүрэг нойрон цэргээ үүлэн дур өнгөн цэцэн хуйлын чудраг даан дотор далайд ус жилгээрээ инг сайхан жаргал төрлөөрөө төвшин сайхан гол шиг төв их нутгийнхаа дунд үрээ танихгүй өндөр байны үрээгээд нахгүй хурдан баян суух цаяа сурах эрдэн баярлан одон багтаа жаргал баярын магнагаар байшин жаргахын билэг сайн өрөөлийг өөд өд нөргөн гож алтхая ерөөл уцсайхан уршгаа Аа мэний уртнастай удаан жаргалтай уур огтой ухаан ихтэй юм болоорэ. Халын цагаа уур гаваа. Аа. Уур огтой. Ачи цайтай юм болоорэ. Аа. Цайтай юм болоорэ. Аа баттай. За энэ танай охин. Охин юм уу? Байн. Оо. Тэхэн хүн болоорэ. За өндөр боловсралтай хүн болоорэ гэж бодлоо. Өндөр боловсралтай хүн байна. Бэлэг дэмбрэлтэй энэ өдөр бас нэг давхар баяр болсон юм. Учир юу хэмээвээс дайхаа хуулж байгаа хүүгийн өвөө дайнд оролцож явсан Ахмад Буурал цэргийн гавьяаны одон авсан юм. Давхар баярууд давхцсан нь бас сонион. Бяцхан хүү хожмийн өдөр төр дүмэндээ үнэлэгдэж өвөөгийнхөө насыг наслахын ерөөл тайлбай. Ерөөлөөр болгөө. За хэрэг зэрэг юутай хаанаас хаа хөрсч юм? За би тарааг зөрөөд явж байна. За ингээд энэ 2015 онд 45 оны төлөөлөх зарим явж байгаа 70 жилийн байгууллага. За 70 жилийн бүрийн Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар дайнд орсон хүмүүст ажиллаа. Төрийн одон дээр талуудыг шагнасан байгаа. Тэгээд одоо зуунаас сонгосон сунгаад ерөнхийлөгчийн зарилгаар цэрийн гавьяаны одоо гол шаглагдсан байгаа. За дугаар 7209. За зуунаас сунгаал сунгааг Монгол Улсын ерөнхийлөгчийн 2015 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн 152 дугаар захирамжаар зарилгаар цэрийн гавьяаны одон гол шагнасан тул энэхүү үнэмлэхийг олгоо. Монгол Улсын ерөнхийлөгч цахиагийн элбэг дорж. За юм чангарсан байна. За одоо зүгээр гадуулъя. Тунгаа. Төвч. За. А таа сууж. За. За нуу. За мөн. Зээл увсан таныг 1945 оны чөлөөлөх дайны ялтын 70 жилийн медалийг дорсгоо. Ой зохион байгуулах засгийн газрын комиссийн дарга Батаамлахын аймгийн сайд Цэ Цолмон гэсэн байна. За мөн ялтын 70 жилийн медалийг олж байна. Ортодоноос жирүүлэх байгаарай. За өвөө баяр үгүй 106 тавиг долларай. Эллаж байгаа юмсад миний үе жаргал нэг айто өрдөө. Монголчууд хүний тэргүүнд хүрэхтэй хүндэтгэж шууд мэсхүрэхгүйгээр эхлээд модон хутгаар домондог нь энэ юм. Нэгэнт ийм соёл түүний нутагт байхгүй болохоор баахан ажиж суулаа. Усын нуул ёсын дагнаа. Чарлис мана дуугаач дууллаа. Энэ өдрийн гол баатар бяцхан хүүд бэлгээж өглөө. Харин хүүхдийн үсэнд хайж хүргэхээс өмнө модон хутгаар ёс үйлдэхийг хараад тэр баахан гайхширлаа. За баярлалаа. Ерөөл Макталын үгс хүүхдийн дайхны найранд хамгийн чухал. Үүнийг Монгол хүн хэлүүлэлтгүй ойлгоно.
харин монголчуудын эрүүл бэлгэлийн энэ сэтгэлгээг Чарлис ойлгож байгаа болов. Монголчууд эрэх цагийн жамыг бэлэг эрүүлөөр зөөлөж амьдралаа тэгшилдэг ийм л ухаанд ард түмэн билээ. HLM, je te dédicace ce poème en espérant qu'au fond de tes yeux ternes tu puisses y voir un petit brin d'herbe. Et les mâles vont faire la part des choses. Il est grand temps de faire une pause et troquer cette vie morose contre le parfum d'une rose. Je m'appelle Baptiste Chaffert. Намаага Батист Шаферт гэдэг. Би Монголд эхнэртэйгээ хамт 1 жил амьдарч байна. Францад би үндэсний төмөр замын механик инженерээр 12 жил ажилласан. Би Францын хөдөө Испантай ойролцоо оршдог уулархаг газар төрж хүүхэд насаа өнгөрүүлсэн. Тийм болохоор би хөдөө орон нутгаар аялах их дуртай. Би одоо Монголд мотоциклийн аялал зохион байгуулдаг Vintage Ride компанид хөтчөөр ажиллаж байгаа. Хэдэн жилийн өмнөөс миний эхнэр Лора бид хоёр Монголын талаар их сонирхох болсон. Бид 2006 онд анх Монгол зочилсноос хойш Францад очиод Отосын нэртэй Монгол-Францын соёлын солилцооны холбоо байгуулад ажиллаж байсан. Энэ үед манай эхнэр Лораг Монгол дэрж ажиллах санал тавьсан. Бид Монголд ажиллаж амьдрах завшаан олдсонд их баяртай явдаг юм аа. Сумынхад өрөөч ороод ирлээ дээ. За. Зам жаахан цас ихтэй хүүтэн байна. Даарч эцэж ядарв уу? За зүгээр. Зүгээр үү? Тий. За зүгээр. Ça fait plusieurs années que би хөдөө явах их дуртай л да. Ер нь байнга л аялдаг. Монголд өвлийн цагт хөдөө явах их хэцүү. Хүйтэн дээрээс нь хөдөө орон нутгийн зам нь бартаа ихтэй. Би багадаа нутгтаа малчтын дунд цас их ордог хөдөө газар өссөн. Тийм болохоор энэ удаа хөмсгөл рүү явсан нь хүүхэд насаа дурссан сайхан завшаан тохиолоо. Шорон зам цас ихтэй, хол болохоор машинаар явах жаахан хэцүү л байсан. Өвлийн цагт аялалд гарвал зам сайн мэддэг, техникийн мэдлэг сайтай жолоочтой явах хэрэгтэйг ойлгосон. Хүмүүс төвийг нэг сайхан сонирхуулж харуулъя. Энэ хотлын юм дээрээс их сайхан харагддаг. Зэ тгий тгий. За. Энэ дээрээс одоо ингээд манай сумын төв их гоё харагддаг. Тэ. Тэ. Одоо энэ овоондоо ингээд чулуугийн зас ч юм уу нэг бол овоондоо чулуу өргөдөг. За, явцгаах уу одоо тэ. За. За. Сай сайн уу та? Сайн сайн явж ирв үү минь уу? Сайн. За. Таны нэр юм бэ? Вандом Максэр. За. Миний нэр Батист. Батист. За. Би Францаас ирсэн. Францаас яваа юу? За. За. За холоос замдаа дааруу, ядаруу. Аритарагуу зүгээр. За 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 за. За манай хүнтэй танилц. За сайн уу та? Сайн сайн байна уу? Сайн явж ирв. За сайн. За манай дордоо. За. За тамигтаа. За. Миний үуч Франц улсаас ирсэн. За би Франц ирсэн. За. Ямар мэрэгжилтэй явлаа? За би төмөр замын инженер. За төмөр замын инженер. За. Эхнэр. Тэ эхнэр бэн. Эн Тербакш Францин Хелбакш. Франц Хелбакш. Франц хэлний багш.
Монгол дээрээд юу хийж? За би хотооч. Аа, хөтөч гэдэг чинь өнөөнөө зуулчин авч явдаг. Тэгвэл чи Монголыг бас мэдэх нэ. Ямар аймгаар явсан? Манай хөвсгөл дээр явсан уу? Хэнти хахангай байсан. Хинти арангай аймгаар явсан. За за. Хөвсгөл дэржсэн үү? За. Бэсангүй. Ирээгүй юу? За. За чухал ажлын цагаар ирсэн байна. Одоо хөдөөний цагаан сар гэж их ажлын үе болсон. Тэр цагаар ирсэн байна миний юу. За. Энэ хүүч одоо ийм овцтой энэ манай энд хүүтэн чи одоо амжихгүй дээ. Одоо дулаан овцс юу юм сөүлдөглөө үү. Нэ одоо. Миний хүү босдоо. Босоо зогстоо. За. Жижиг хэм ямар ч дээл таарах байх. Манай баг хүүгийн дээл таарах байхаа нөгөө бор. Дулаан овцсон сүүлээ дээл өмсөв. Монгол энэ дээл өмсчээс үү? А үгүй. Өмсөнгүй. Одоо өмсдөө. Харан цусд хэдэн градусын хөвтөн байдгийг. За, дотор нь миний үү, тэр өмдөө дотор нь. Дотор нь. Одоо өвөл дулаан байна. Өвөл дулаан байх. Тий. Аа. 8 градус. 8 градус. Тий. Хамаагүй дулаа. За. Манай энд чи одоо 20-20-оос л дээш байж та. Барьж гэнэ хөлн гутал таарж гэнэ үү? Гутал. Тий, сайн. Таарч яануу. Зүгээр. За за. За ашгүй дээ. Овцон таарлаа. За одоо ажирахгүй. За тэгээ гуруулаа гарч малыг хаашаагаар явъя дээ. Гүй би чи одоо энэ гадаадын үний чинь Монголоос одоо тесэн өөр улс идэж уух хүмүүс жиргэлэх юм ман гэж би тэр дотроо боддог байсан. Анхан одоо ингээл ирнэ гэхээр нь одоо яадаг лээ идэх лээ. Та ямар хил бол мэддэм лөө мэддгөн блөө гэдэл их айцтай байсан. Тэгтээ яах вэ? Ерөнхийдөө хил ойлголцоод байхаар. Одоо ингээ үйлчлэнтэй болсон байгаа манайх. Монгол одоо мал чинь дөрвөн үйлчлэл дөрвөн газар нүүлсэн. Сон, хавар, намар, өвөл гэдэг одоо үйлчлэнтэй болсон тийм. Яга энэ одоо хүнсээ хил хүнсэл. За, хоол ундаа. Энэ манай нутаг сайхан нутаг байгаа. За, малтай. За түн баяра үхрэ гаргая те одоо үхрэ гаргая те хөг хөг гэдэг үхрэ хөг хөг те хөг гэдэг хөг нэг настай нь тугал хоёр настай нь бяруу гэж ингээл за тэгэл том ингээл за хоёлаа хашаанд ороод хашаанд ороод хашаагаар нь оръё хөг энд нь энэ туглаа хийдгийг ара шин төлөй шин тий нялах тэрэн нас тавэ нэг нас болоогүй 20 0 нас өрөөг нэг нас энэ ялах туул энэ жилийн гарсан за ялах туул хөөк энэ өвсөн штэ тий малаа тийжээ тий малын хоол тий энэ малын хоол тэгээд энд хоньо хашдгий энэ хашаанд хоньо тэнд үхрээ энэ хонь хонь нь одоо тэр ууланд билчсэн байна. За ямаа ямаа мал бэха. А одоо үхэр байна. Хонь ямаа. Хатуу. Дөрвөн төрлийн мал байна. Тэмээ байхгүй. Таван төрлийн мал байдаг Монголд. Тэг дөрвөн төрлийн мал байна. Тэг энэ үхэр одоо билчээстэй хараа тэр ганг уул нь штэ. Тэрэд очиж хоолно. Энэ үхэр тэрэд явж байгаа. Тийшээ явж байгаа. Хонь нь тэнд байна. Хон дээрээд байна. Ягэд тхоны бэн үхэр үхэр тэрээд явж гээд. За ерөнхийдөө тийм байгаа. Энэгээр малаа тийжээн. Энэ өвсөр манай адуу тэнд байна. Хүүдээ одоо ном хомор барьж өгч мор уннаа ойлаа. За би хүүдээ нэг зураг үзүүлэе байна. За тийм. Энэ өмнө хахад нэржсэн
Чакун 100 ирээд явсан. Дараа нь Кен улсаас Кен улсаас нэг Чарлис гээд нэг хүн ирсэн. Тэн хүн шиг Чак улсаас ирсэн. Тэнийх юм бэ? Нэр нь Михаил. Их өндөр хүн байсан. Өөний дүрээр өөрөөс их өндөр тийм хүн байсан тий. Багш мэрэгжилтэй хүн. Багш хүн. За. 9 оноод явсан. Одоо миний хувьд 7 хоног гэсэн мэт тий. Тий. 7 хоног гэсэн тий. Ийм хүн гэж явсан. За. За ахын хөлийчлээ. Цаа ер мөсөн ачаад ирэх үү. За тий. Хүүхдийн тоолцаа өхөө. Матисиг яваалаа. Тий. А тий. Матис. А найш ир миний. Мөсөндөө явъя. Мөсөнд энэ хоёр ихчтэйг миний өө энэ хүнтэйс мөс ачаад ир. За явъя. За. А найш. Францад хүмүүс баталгаа тундны ус хэргэлдэг. Голын усыг хэргэлэхээс болгоомжилдог. Өвчин болохыгэд тэрэлдэг. Гэтэл энд ундны усаа голоос авч шууд хэргэлдэг нь надад их сонирн байсан. Гэхдээ Монголын байгаль нь эрүүл, унгын янзаараа байсан болохоор нэг их санаа зовоогүй. Хүйтэнд голоос мөс ачих их хэцүү. Мөсөө хагалж аваад гэртээ аваачих нь хүч тамир гаргах ажил юм. Гэтэл энийг эмгхтэй хүн хийж байгаа нь надад их сонирн байсан. Франц эмгхтэйчүүд ийм ажил хийж байхыг би илүү хараагүй. Та дахиад дагуур хагалтсан гэсэн үү? Аа, энийг удаа та баг. Тэр хагалтсан ус байгаад. Энэ удаа нэг баг. Манай хол үндсэндээ одоо их болуу царам дуу газар үйлжээ байдаг. Уул мод хад ихтэй. Тэгээд одоо хангай амтэн бол их хөвлөг байдаг. Тэгээ одоо хангай амтны яг ороо нийлх цаг нь болоод орж ирсэн одоо яг өлөн ховдөг үерэнч байна. Тэгээ одоо ойр амтны мал руу орж барээд тэгээ манайхны хідэн залуучууд шинэ мөр орохоор явах гэсэн чинь манайд ирсэн энэ хүү маань ер нь явахгүй болдгоо. Би тэгээд одоо мод хадаар явна хүүтэн ойтон санаа зовоод явуулахгүй гэсэн чинь бөөр зурлаад болохгүй болохоор нь явж байгаа залуучуудаа сайн захаад явуулсан чинь нөгөө амтнаа ч юм уу гээд тэгээ цаасан тэр үед нь би их баярлсан. Дөрийн цаар том байдаг. Наа хүү байтаа хард торой. Францад би бууг зэрлэг гахаа агинж үзсэн. Харин Монголд чон үзэж бас яаж авахыг харлаа. Их сод юм. Энэ аврал чон үзсэн аянд байна. Яваараа нааша. Яваараа. Уна малар жид гэж юм. За. Энэ чон утан, мажижиг. Чон утан. Энэ тун зэргийн чон байна. Хоёроос гурван мастай чон болов. Гурван мастай. Багцааны чон байна. Тийм чон байна. Францад чон эрс цөөс. Тэр ч байтугай сүүлийн хэдэн жилд чоныг дахин нутгшуулж эхэлсэн. Одоо тоо толгой нь олширч байгаа. Тэгсэн ч гэсэн Францад чон агнахыг хориглдог. Үүний хамт малчид малаа чонноос хамгаалах хэрэг гардаг нь хэвээрээ. Монголд айлын мал руу чон дайрах нь элбэг учраас агнахаас өөр аргагүй гэдгийг би олж мэдсэн. Үзэх болох уу? Чи өөрөө инжтер үнгээд байгаа дүү. Техник. А? Зэ би үзэх. Аа сүмчээг өрчин би ингээд оролдмоор болсон. Одоо энийг ингээд тавиад. Ханчиник тээ. Ингээд ерөөсөө тасахгүй. Маратаа байгаа байноуг юу? Та нэг үздэлээ. Одоо энэ манай дээрээд байгаа хөвч нь бол инженер гэсэн. Тэгээ манай хот манай айлын нэг хүний моцикл асахгүй байгаад харин үзүүлсэн чинь жахаа ухж байгаа дорно янзлаад асаагаад өгсөн. Тэгээ манай хотын тэр хүн маш их баярлсан. Инженер хүн гэдэг чинь шалаанг байдгийн байна.
Миний амьдрал хөдөөгийн малчтын амьдрал их ялгаатай. Гэхдээ мотоцикл засах, унах юм уу, ямар нэгэн юм дээр нийлж, ойр дотно болох боломж олдсонд их таатай байна. Монголын хөдөөг суурьшмал амьдралтай хүмүүсийн ихтэй жишвэл унлаг ажиллагаас өксүүлээд тээврийн хэрэгслийн их төвөгтэй. Тиймээс тэд мотоциклийг өргөн хэрэглэдэг. Унж, эдэлж, засч хэрэглэдэг юм байна. Миний мотоцикл унж засч чадсан нь тэдний итгэлийг төрүүлэхэд их чухал нөлөө үзүүлсэн гэж бодож байна. За миний хөө Монголчууд таван сарын баяр гэж одоо мундаг том баяр байна. Тэгээ одоо битүүн болох гэж айл болгон одоо ингээд ууцаа чанан толгой битүү толгой чанан битүүргний мах. Тэгээ тэрийгэ бэлдэж авч дээ. За айл болгон л ингээд бэлдэж байна. Энүүгээр аа тий. За миний хөө толгоёо ийш нь тавьчих. Тэгээ тэр ууцыг аваа. Ууцаа болнаа. За ингээд за та болж ийн лөө хагас сараар уулзсаад ингээд түлээг усаа 3-аас 5 хоног хилдэл батагаад авдаг. Тэрний яаж байгаа юм хэрэг зочин гээчи их юм. Тэгээ одоо цоглон мэргэн тэгээд ажилтаа уулзлаад батагаад авдаг. Тэгээд миний хүү түлээ хагаж чадчих. Одоо түлээ хагал. Баахан түлээ хагаж хийсэн. Мөс усаа авна. А төлөний төлөө хагал. За төлөө хагал та. Болгоомжтой гараа ав. Гараа сохоо. За. Эй зүг. Нарийн хишиг сайхан хаглаад. Аа. Аа зүг. Гараа. Аа зүг. Тэгээ энийгээ сайхан нарийн. Танаа дингэл мотор гар төлнө гэж байх уу? Цэ. Байх уу? Цэ. Байна. Байх уу? Аа. Аа миний өөдөө төлөө гэртэ нэг сайн хормыг оруулчих. Гэж хүлээ уусаа битгээд тас ихтэй хоол хагас уучраа нэмэгдэл хийж ээлдэв үгүй жааш тийм. Энэ нь энэ нь одоо давс хүнээр давс цар. Мал долоо цай. Давс. Та энэ юм шиг их хагийн тааруулаад тэгээд уу. За одоо олон доо. Энэ юу вэ? Энэ атоны илэг. Чичгэн давстай ингээд өгөр маш сайн дижэл байна. Монгол, Франц хүмүүс тэр дундаа малчтын амьдралын хэв маяг, ёс заншилны их ялгаатай. Монгол дөвлдөө цаг агаар нь их үетэн цас ихтэй учраас Францын хөдөөгөөс хүнд бөхцөлтэй. Намайг очих үеэр нутгийн малчид цагаан сард бэлдээд завгүй байсан. Би тэдний ажилд тусалсандаа их баяртай байна. Урд нь хийж үзээгүй мэдхгүй ажиллаа хийх амаргүй байсан шүү. Шинэ хүн. Гуруулаа орж ирсэн дээрээ иргэнэ. Хойсон байгаа моо манай. Сори яагаад чирэв. Ой. Өөртөө тавьчихсан уу? Шинэ цагаар хадгалсан. Ямар нэр ирсэн? Oh, anyway. Eric. Энэ Франц хүү бол одоо морь маань унахтаа би шиг гадаадын усуудыг одоо бас
мар малнаас бэртээх вэ, энэ төр гэж их болгоомжилж айдаг байсан. Тэр талаар залуу хүн болохоор маш амархан юм айлтгүй ном хумарыг бол хаан ч унаад явцхаар юм байна. Францад морийг хүмүүс зөвхөн зугаацхад давдаг. Харин Монголд бол октоор малчд моригүйгээр ажиллаж амьдрах аргагүй болохыг ойлгосон. Тэсхэм хүйтэнд цасан шуурганд морь унж явах их хэцүү юм. Парист бол ийм үед хурдан гал тэргээр л явж байгаа. Энэ манай дунд төргөний. За, тэгье. Тэ. Сая авгаан төрсөн шинэ хүн. Тэ. Гуруулаа орж ирсэн дээрээ иргэнэ. Сайн сайн байна уу? Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Сайн тархан сайхан үлж байна уу? Сайн. Гайгүй дээ. Бисүү сайн уу? Сайн. За. За, миний уу сайн уу? Аав ээж хоёр сайн уу? Сайн сайн сайн. За, ийм үн үе. За. Энэ хүүч одоо хаанаас ирсэн? Ямар гоо дагуулсан юм та хоёр? Сая харин яг цагаан сарын их ажлын үеэр Франц улсаас нэг бас нэг юм өгөөд тий бараа. Тэгээд бид хоёртай цуг ингээд сумын төвөөр ороод буцах гээд явж бай. Морь хөөрхөн унах юм харин. Одоо нэр аваагүй байж байгаа юу? Одоо өөгөөсөө нэр авах. Өөгөөсөө нэр авах юм уу? Амархан уу хоёу? Охин. Охин. Монгол нэр мэдгүй юм нь юу? Мэдэн. Да, ямар ямар нэр бай. Унур жаргал. Унур жаргал. Гэрэл, удатма. Гэрэл хин гинэ? Цэцэгма. Цэцэгма. Алтан цэцэг. Алтан цэцэг. Хэдэн килограмм төрсөн? Хэдэн килограмм төрсөн гинэ? Энэ юу? 3 килограмм 600 гинэ. Тийм ээ. Сүмөр нэг нэг нэр бичээд бодаанд хийгээ сонгох уу доо. Патист миний хүү нэр өгөн дээ одоо юм. Ямар нэр өгөх юм? Бүгдээрээ нэг нэг нэр нэг нэг нэр гэсэн. Монгол нэр? Монгол нэр, Франц нэр. Монгол тий. Монгол. Надгүй тэгий дээ. Бодаанд хийгээд ингээд шигшээ тэгээд нэрээ авсан. Өнөөдөр цуг нь гайгүй л өдөр юм байна. Сайн өдөр. Талж намд. Францад нэр өгөх ийм ёс байдгүй. Зөвхөн эцэг эхэнэл шинэ хүүхдэд нэр өгдөг. Эмэг их, өвөг эцгийнх нь нэрийг өгөх тохиолдол их байдаг. Шинээр төрсэн хүүхдэд нэр өгөхийн тулд өмнө нь гэр бүлийнхэнтэйгээ ярилцаж, хэлэлцэх гих зэргээр их удаан үргэлжилдэг. Харин Монголд шинээр төрсэн хүүхдэд маш ад сарсан байдлаар нэр өгдгийг ойлгосон. Иймээс Франц Монгол орнуудын хувьд хүүхдэд нэр өгөх заншил тис ондоо юм билээ. Ямар нэр ирсэн дээ? Хэрэггүй. За, за минь юу? Ийм нэртэй боллоо шүү дээ. Одоо дүү ийм нэртэй сайн байна. Au cours de mes différentes activités avec le troupeau. Хөвсгөл нутагт сууга сая танилцсан ахын дүүстэйгээ уулзгаас өмнө тэднийг жилийн 4 үлрэлд Монгол гэрт амьдардаг гэж төсөөлж байлаа. Харин очиход тэдний зарим нь Монгол гэр дүнзэн байшин хослуулан амьдардаг болохыг харсан. Хөдөөгийн хүмүүс их нөхөрсөг, халуун дулаан сэтгэлтэй санагдсаа. Шинэ гэр бүлийнхэнтэйгээ дотносож дасахад маш амархан байлаа. Ja. Ja. Ja.
галаад үлээ. Би томог галаад үлээгүй ерөөс жавар орох гэж чичээ. Бага миний үе илүү үе. Ой, түүх юм байна. Ой, гой том машин гэрвэ. Аа, тий, харин энэ үүхэх ашаантаа ингээ үргэлж хашаа байшин барьж өгсөн. Төсөлд дэх одоо ерөөсөө энэ дээр байхгүй те баг. Нэг хөдөө битнэ орж ирсэн шүү дээ. Тэр гэлтэй л байт. Тэнтэй л байт гэдэг дөө. Энд одоо харин нөө бууд байн шийж өгнө үү гэсэн. Тэгээд гал төлж одоо. За, хай бай чанж аа хөөхтүүд ирнэ. За. Тий. Амаа томлж уу. Том байна уу. Ой том байгаа моо манай та. Тэгвэл байх уу? Танай паранд тань захгүй байх. Паранд онгойлгож яв. Миний уу бууд хийж чадах уу? Бууд юм би. Тэг. Чадах уу? Тэг. За, хэрсэн. Өнөө ороо хийнэ. За. Энэ хүү маань одоо бас баг зэргийн хэл мэдчихэ. Тэгээд бас л ойлгоцол өвлийн цаг үтнэтэн тэгэлд цагаан сарын төхөөд бид хэдэд ч маш их тус оллоо. Тэгээ бас энэнийга ядраачгүй гэж бас жаахан санаа зовоод үтнэтэнд бас хоол ундын зохимжгүй болгочгүй гэж бас жаахан зовж л байлаа. Гэхдээ гайгүй мөө. Их сэргэлэн их дотн амархан дасах маягийн тийм өвөө бай. Юм заахад бол ерөөсөө маш хурдан ойлгож авч дээ. Би ч ямар хил мэдэх биш. Дохио зангаагаар бит хоёр бол бүрэн ойлголцдог болж байна. За, миний уу ингээд цагаан сараа баяраар ингээд гууд хийж, наснастай айлтай хөөхтүүд нь тахт өнө зөөлгөж ирэхээр энэ гуудаатай айлтай. Ингээд гууд хийж, миний уу гууд чинь чадах уу? Тийм, мэдэн. Чадах юм хэсэн. За, тэгвэл миний үнтэй суугаад сууд шимхтээ энэ тухай үнтэй зааж өгсөн. Lorsqu'on a participé à la réalisation des boots, цагаан сарын бууз учраас их гой чимхэх ёстой гэсэн. Харин би гой чимхэж чадахгүй байлаа. Надад бууз чимхэх их хэцүү байсан. Цагаан сараар амттай гой бууз хийх нь тухайн айлын хувьд их бэлгшээлтэй ойлгосон. Тэгэд би бууцыг гой чимхэх гэж их хичээсэн. 1000 гарам бууц ихэд гар бие оролцсны дараа л би нэг юм бууз чимхэж сурсан да. Les 2500 бууз pour sa grande sœur pour avoir le bon coup de main. Ой, хаалга хичээсэн. Ой, тавцсан. Шинэ маргаар хадгалсан. Махан илүүгаар бол тэр жилдээ хоолоор эвлэг авдаг. Урилны илүүгаар бол хувцаар илүүг авдаг гэж ярьдаг. А тэгвэл хоолоор эвлэг айлэг явах юм байл гээ. Миний үгэн чимэгсэн бууз айл уу? Энэ гадаадын энэ хүмүүс чи ерөнхийдөө тэгэл тий хараал одоо ерөнхийдөө ийм хийх гэж байгаа юм байна. Ийм тэгчих юм байна. Тэгэл нэг юм дагуулал энэ төр явах дээр чинь нөгөө юм чинь зүгээр оо дагаад ингээд ерөөс ямар ч юм хийгээд байх. Хот торооны бас шээс арилгах, малын тижэл өх, өвс тоос тавих. Тэгэл мал өдөг чинь одоо ингээд хашаанаас гарахаар чинь бэлчээрт нь туух. Адгийн наатлан тэгэл бууз ханши чинь өрөөдөл чимхэлцээд л ингээд гаргаж зөөж өгөөд байх. Тэгэл түлээ ус ямар ч юм хийгээд байх.
Франц улсаас ирсэн нь маш дулаан орон юм байна. Тэгээ энд манай нөхцөлд их хүүтэн жаахан таарж юу байна. Тэгтээ өөр юм сар жилийн баяраа таарж ирээд бэлтгэл ажилд их тос боллоо. Авгаа засан да. За ингээд настай хүн. Нас өндөр хүн бол 5 үеэс 7 үеэр засдаг дээшгээ. Давхралдгий. Баг залуу ус бол 3 үеэр. Давхралдгий. Ахыхын үеийн хүн бол тэгээ 5 үеэр давхар. Дээшгээ 5 үе. А энийг ингээд давхарлаад ингээд ойруулаад. Тэндээс ингээд гүйцээ. Хэдэн үе болж байна? 8, 2, 3, 4, 5 болгон доо. 5, 3, 7 сондгой тоотой байдаг ийм очиртай юм. Жаргал, зовлон, жаргал, зовлон, жаргал гэд. Жаргалаар. Тий. Ойлгосноо? Тий. Жаргалаар дуусч байгаа тий. Энэ нэхин юу вэ? Ул бов. Ул бов. Энийг ээвэн гэдэг юм. Гэ? Ээвэн. Ээвэн. Энийг ул бов. Ул бов. Ул бов. Энийг хисно. А энэ бол ул бовыг дэлгүүрээс чиг авна, өрснөө чиг хий. Тий. Энийг манай хийс юм а өрснөө. Тэг шатгаан ямар бол? Ямар тос басарул байна вэ? Аа, энэ үү? Тэ. Нэхэр энэ тос, үзэмтэй тос, хоёр янзын тос. Яаж вэ? Хоёлоо одоо махаа заснаа. Энэ өвчүүгөө яг энэ малын байснаар нь байдгаар нэг их доороос нэг их тав. Ингээд далыг уршин, уршаа ардгийн ингээд уршин. Харуул тавьдаг. Энэ хонготой шахаж өмөхгүй нэ. Энэ хойтолтой. Ингээд тавиад. Дөрөв өндөр авирга ингээд тавиад тэгээ одоо ууцаа авцгаая одоо. Аа минь яа. Энэ доошого тэрлүг а энэ толгой энэ нээд. Ингээд битүрнэ гэж үе. Аа энэ битүрнэ гэдэг бол одоо монголчууд энэ өвлийн адаг сар одоо хоньын жилийн хамгийн сүүлийн үд иш. Тэгээ одоо хоньын жил дуусаад маргааш мичин жил гарах гэж байгаа. Сар байхгүй өнөөс нь одоо та сарахгүй байгаа гадаа. Тэгээ энийг битүүн гэд нэрлээд ингээ идэ бодоогаа засаад мал идэгээ хотлоод хот айлууд ингээ ахан дүүсэрээ цөмөрөө цуглаад одоо манайд битүүрцгаа. За. Тий. Тийм ёстой. Тэгээ маргааш өглөө золгоно. Золгохгоороо одоо баг настай, өндөр настай дээр золгож ингээл цагаан сар гэж мундаг өргөн дэлгэр тийм баяр болдгийг. Ягт гэрте мус ач байгаа юм. Энэ мус ийм утгатай байна. За энэ болохтай ингээд хил ам янз бүрийн юмнаас ингээд зайлуулдаг. Хоёр алхамтай ингээд удаа үргэлж ингээд яхаар бас тийм домтой. Энэ мус болохтай лам бархан үүрсний загаар ирдэг. Тэрүүний марыг услах зорилгоор ингээд тавьдаг домтой юм аа. Миний гороос мус ашигч сэндэ. Ааха. Миний гороос сатарсан мус. Цагаан сарын битүүнээр их ажилтай юм байлээ. Малаа бэлчээгээд бүх хүн хамцуу шамлан зогсоо зайгүй хөдөлж битүүлэхт бэлтгэн. Битүүн цагаан сарын ёс заншил их. Гэрт ороод тухайн айлынхны амар мэндийг мэдээд хөөрг солилцэн. Эхлээд цагаан эдэнээс амсаад дараа нь бусад хоолноос хүртэн. Мөн гэрийн тотгон дээр мөс тавих нь лам бурханы унааг услахыг бэлэгддэг гэсэн. Би тэр их ёс заншлаас чадах чинээгээр сурахыг хүссэн. За манай шинэ хүн битүүрэг ямар байна? Гой байна уу? Гой. Гой байна уу? За за. Франц үүрчэд харин чиг цагаан сарын ордол яг ийд ажлын үеэр ирээд их тус болж байна. Танад хамгийн том баяр нь юу вэ? А шинэ жилийн зэмлийн баяр. Франц. Гой байна уу? Бүз дуртай. А за. Бүз гой. Бүзэн дуртай гэж байна. Битүүн дад мал идэгээ бүрэн орлуулхад сайн байдаг гэж төгсчүүлээрэл гэдэг ямар утгатай юм бол даа. Тэр жилдээ бүрэн бүтэн онд ордог байд гэдэг юм. Тгийг л бэлэгдэг байгаа даа. Гөө энэ юу вэ? Айрг. Гүүний айрг. Гүүний айрг тий. Айрг гоё амттай байна уу? Тий гоё хамтай. Францад
ямар ямар мал байдیں۔ саргар сарг салаг сарлаг байхгүй бахмалаг байхгүй монгол монгол өхөр тий байна байхгүй байхгүй өнөөдөр тэрэг шаргалтлууд мөсөнд ухац ямар байна мөс ачхаа тий хутэн байна хутэн байсан за хутэн байсан амар ажил биш байгаа үз амар амархан ажил байна уу ямар ажил байна аа мэдгүй хэцүү хэцүүтэн байна хэцүү хүнтэн байна за монголчуудын өөрснөө нэрж гаргасан ари ямар байна амтэн за гой хамтэ хитэн гараад сэрте байна 11 аа за сүүгөө өөрүүлээ тарг бүрээ таргаараа эсгээд нэрээд ийм арих өөрснөө үйлдвэрлэж гаргасан Монголын шимээ арих тийм шимээ арих маргаа шийдүүлээ зөмөр өглөө эрт нараан дагаар энэ өндөр уул дээр гарцгаана тэгээ тэгээ ирээл золгодгий за тий тэр уламжлаараа гарцгаана зөмөр Тэ өгшөө. Үгүйс ирэх юм уу? Ирээдээ. Өчигдөр өнөө бүдүүрээ жаахан айжуу яасан. Ажил ихтэй бүдүүний үед яхан ятарч байгаа бодооч сэрээ. Надтай нараа харах юм яриад байсан. Тавгаа жичгэн зэргээс өчигдөр чиг нилээ хөдөөлөө бүдүүрлээ шүү харин хөөхдүүд ирж. Тэгээд хүүгээс ирэхэд надтай нар харна гэдээс. Йоо. Одоо сэрээрээ. Синий нэг нүглээ их тосгий. Одоо айлчин гээч чи залгууц зөндөө ирнэ. Бас юм яа. Сара их тосгий шүү. Чиний нэгний нар мантаас өмнө нутгийн ард иргэд эртлэн босч нар харан жилийн эрч хүчээ авч байсан нь надад шинэ сонирхолтой байсан. Гэхдээ өглөө их даарсан шүү. Францад ингэж нар хардггүй.
хөдөөгийн малчтын хувьд байгальтай ойр амьдрдаг учраас ийм ёс хийдэг байх. Харин өндөр барилга ихтэй газар өглөөний нар мандахыг харах боломжгүй. Улаанбаатарт дээл өмссөн монгол хүнийг олноор нь үргэлж харж чадахгүй. Харин хөдөө хүйтэнд ард иргэдэн дээлийг өдр тутам өмсдөг юм билээ. Дээл нь их дулаахан. Харин нэг хэцүү зүйл нь бүс бүслэх. Учир нь дээлээ бүсэлсний дараа юм идэхэд жаахан төвөгтэй. За, амар байна. Амар сайн уу? Сайн. Замдаа сай өдөрөө. Аа манай хөө. Дээ. Манай шинэ хөө цаа залгоод байгаарэ. Хамаар байна уу? Хамаар байна уу? Дээ. Сай өдөрөө. Сайхан шинэлж байна уу? Шинэ сайраа. Аа сайн байцгаана уу? Аа сайн байна уу? Сайн гэж үлдсгэж байна уу? Аа сайн явж байна. Аа би ямархан сайн байна уу? Тэ ямар сайн. За энэ төмөн заяа юу? Ямар өндөр болоо вэ? Аа сайхан шинэлтгэж байна уу? Аа сайн. Аа сайн байна уу? Аа сайн явж байна уу? Сайхан шинэлтгэж байна уу? Сайхан шинэлтгэж байна уу? Сайн явж байна уу? Сайн уу? Үндэ. Аа зам харгуй ямар байна? Оо сайхан байна. Сайхан байна. Инжилчиг бас сайхан жил гарч ийсэ тий. Урд нь хойноггүй тий. Хонгос болсон баг байна уу? Баг байна. Манай энэ булаг ташгинад мөс нь өлдчихлээ. Сайхан биш. Оо тийм байна уу? Сайхан. Машин тэрэг харин гайгүй гараад ирж байна. Аа би амхан сааруу та. Сайхан байна. Ямар сааруу. Сааруу хөрөн мал таргасан ороо. Сааруу мал таргасан ороо. Сайн байна. Сар шиндээ сайхан шилжэж байна. Сайхан шилжэж байна. Сар шиндээ сайхан шилж золгууд хийж байна. Аа золгууд хийж байна. За энэ хүн шар царайтай. Ханас ирсэн юм. А энэ Франц улсаас ахынд нь ирээд 2-3 он жигээ. Оо заа. Шинэ сараар харин их тус болж ийн ажилтай. Оо заа. Харин зүс үзээгүй нгадаад хүн ирсэн байхаар бол сонирхоод. Нэр алдаг нь хин гэдэг хүн бтэ. Миний нэр Батист. А дорж. За, сайн байна. А сайн байна уу? Сайн. За, сайхан шинэл үү? За, сайхан шинэ ёо. За, золгууд хийж гэнэ үү? Ана тийм шинэ л гоо. Хөдөө гоё байна уу? За, хөдөө гоё. А за. Надад хамгийн хэцүү зүйл нь хөөрг зөрүүлэх ёс санагдсан. Учир нь хөөргөлөгтөө хэвшсэн мендийн үгс хэлэлцдэг. Бас хөөргөө зүв барих ёстой. За би ямархан саар уу та. Саарлаа би ямархан саар. Аруулаа сар шинтэй сайн хэлж байна. Сайн байна уу чэн уу. Ямархан саар уу. Ямархан саар уу. За би ямархан саар уу. Сар шинтэй сайн хэлж байна. Холоос гэр их жижигхэн харагддаг ч яг дотор нь орохоор багтаамж ихтэй. Амьдрахад тогт тухтай санагдсан. Францад бидэнд гал тогоо, унтлагын өрөө, ариун цэврийн өрөө гээд бүгд тус тустай байдаг. Харин Монголын хөдөө нэг гэрт бүгдийг хийж ажиллаж амьдарч болдгийг ойлгосон. Энэ сайхан гарч байна даа яа бараа гайхгүй байна. Энэ жилд мал итээ дураагүй хөө. Дураагүй үстэй. Дураагүй хэрэгтэй юу сайн ордсон жил чинь тэгээд хавраа бол. Хавраа гай. Хавраа юу тав нар та. Францад хоол идэх нь урлаг гэж ойлгож болно. Харин Монголд нэг том савтай мах, бууз тавиад л хүмүүс өөрсдөө аяглаж идэхийг үзлээ. Франц Монгол орнуудын хувьд гэр бүлэрээ тойрч суугаад хоолоо идэх ойлголт нь маш өөр. Би хоолны үхэр гахаа гэд ер нь бүх төрлийн маханд их дуртай болохоор Монгол хоол мах ихтэй байдг нь их таалагдсан. Харин өөхтэй мах ихтэй амаргүй байсан да. Хэдэн өдрийн дараагаас би ногоо идмээр санагдаж эхэлсэн шүү.
Би ч одоо анх одоо яана хоолунд нь зохих юм л үгүй юм болоо идэх юм л Монгол хоолыг яадаг юм бол гингүү бодож исэн чинь тийм ерөөсөө байхгүй. Бидний идэх юу л идгээс идэл ингээл ерөөсөө яваад ахаар чинь ерөөсөө хэцүү юм байх. 800 хирихэ жаврыг үргэж юм морин хуура тэгээ тэр жилээ шиг одоо сайхан байх шиг байдгийн хамаа нотог юм ажил төсний хөгжим байх уу ганц байхгүй ганц байх за Ой, өгч юм байна уу? Зэ, гой, гой. Өтөж болох уу? Аа, гомлоо. Би морин хуурын аялгаунд их дуртай болохоор надад морин хуур тоглож үзэх цавшаан тохиосонд их баярлсан. Дараа нь морин хуур тоглож сурна гэж бодсон шүү. Манайхан ч одоо ер нь бүгдээрээ бараг ороод ирсэн юм шүү. Оо нилээ юм. Одоо нөгөө дөрвөн бэрхэ орхиж жинхэнэ үсэх юм биш үү тий. Тэр шиг нөгөө шагаа хаанаа бол яаж үгүйч ч одоо үгүйч чинь шууд Ахаа тусан тэгээд энэ жил ажил дүр муу сайхан минь ч үтэнчтэй л байна. Ажаах чинь одоо нэг орхиол. За вандах жилийн хэн үгүйчтэй. Тэгээд ээ. Аа дүү. Аа гол хаямаа. Хацодтой байх энэ. Хэд орхиод болчих вэ? 3 ортой. 3 ортой болчих. Сайн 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 байсан. Өдөө очиод төрөл бүрийн Монгол үндэсний дууг сонсох их гоё байсан. Эн ямар хөгжим бэ? Энэ гармон хөгжим гэдэг. Та тоглож болох уу? Аа, аван чи марахан та. Миний үс сайн нөхөх гээлэн үү? Зэ, тэгье. За. Өөдөө яа ч үзүүлээс тээ. Паранз хамгийн том баяр нь ямар баяр байдгийг? А шинэ жилийн баяр. Шинэ жилийн баяр гэдэг юм уу? Монгол бас шинэ жилийн баяр хийдгийг. Тий. Аван нэг шинэ жилийн дуу оруулах гэж үзэхүүлээ. За. Nice.
Ямар байна? За, гоё. Гоё юм уу? Тий. За, за. Миний үе чи ямар авьяасаа яах вэ? А би жахан жахан хүмүүс сууш бай. Оо ярихгүй. Хүмүүс чи аюултай. Мундаг юм сурсан байна. Авдаа нэг үзүүлдэ тэгвэл хүмүүс. За, тэгье. За, тэг. J'ai pu faire un peu de хүмүүс pour ce qu'ils avaient. Би баг зэрэг хүмүүс илгэдэв. Монгол авдаа хүмүүс үзүүлэхэд их баярлсан. Яагаад гэхээр тэнд байсан монголчууд хүмүүс чадахгүй. Харин би хүмүүс байсан нь их олзуурхмаар байсан болов. Би Францад байхдаа Монгол ардын дуучин хөөмэйг цагаан даваа гэдэг хүнээр хөөмэйлхийг заалгах боломж олдсонд их баярлж явдгийм. Оо, миний үч сөрхий авьяасаа. Сорох гэж байгаа юм байна. За, баярлалаа. За, хоёулаа цай олж ий, цай аав. За. Ерөнхийдөө ерөөсө хүнтэй их наалдамтгай, их тийм хөөрхий юм бас. Тэгээд ер нь яг л Монгол одоо Монгол юутай бидний идэг хоолноос идээд тэгээд одоо морь мал уун чадж जैन бүх юмыг л одоо сурахтай их амархан дасамгай тийм байдгийн байна. Тийм хүүхдэрээ ч юм шиг зан аашин нэг тийм. Манай өвөө эмээ хоёр баг байхдаа шагаагаар тоглодог байсан гэж сонссэн. Харин өнөөгийн Францад хинч шагаа тоглодоггүй. Монгол хүүхдүүд шагаагаар их сайн тоглож байсан. Аль талаараа буусныг хэдхэн секундын дотор л мэддэг. Харин би шагааг аль талаараа буусныг ойлгох гэж бодох шаарлалтаа болж байсан. Ер нь монголчууд шагаа, хөзөр, даалуу зэргийг тоглох их дуртай юм билээ. Хөвсгөлд 7 хоногт би монгол хүүхдүүдтэй их ойр байсан. Монгол хүүхдүүд байгаль цагуур, амьдрах орчин нөхцөлөөс шалтгаалаад бие бялдартай, хатуужилтай санагдсан шүү. Харин Франц хүүхдүүдийн хувьд арай өөр. Тэд арай амархан уйлна, нялцгардаг гэхүүтэй. Тав жижиг болж ирв. Наад чи хэтэр нь арай том байна. Энэ хоёр нь болж дээ. Энд чи хэрэв? Мөсөөр тоглоход их хэцүү юм бэлээ. Учир нь мөс халтрагатай, бас байгаа өнход их төвхтэй. Би ер нь спортод их дуртай л да. Сумын залуучуудтай бүх барилдаж үзсэн. Тэгээд миний сонирхож оролдох зүйл биш юм байна гэдгийг ойлгосон. Учир нь мал хариулдаг залуус их чирэг, бяртай. Би дандаа өнөн. Эхлээл энэ мал малгаа энэ хөдөөний ажил гэдэг чи одоо өвдөцөөсөө бол маш айхтар нарийн мундаг байсан л да. Одооний хүүхдүүд болох дээр яахав жаахан яачих гал биеийн амрыг харчих гал жаахан тийм төргөн унаагаар ажиллаа шийдчих маягтай. Жаахан ийм талдаа болцсон л байх шиг байгаа. Тэгээ одоо гадаадын ийм залуучууд Монголын мал ажиллах хувийн үг сонирхоод ингээ яваад байгаа. Монголын залуучууд өөрснөө малаасаа зохтаага төвс өөрөн бараадаад байдаг бол одоо бас зохимжгүй юм. Уг нь одоо мал дагавал мал шиг сайхан юм байхгүй дээ гэж би боддог өөрөө. Тэгээ энэ гадаад улсууд бол нутагтаа очиод зохимжийн Монголын нүүдэлч мал ажиллах үг бол нутагтаа очиж сорталч танилцуулгаа хаал гэж би бодож байна. Авгаа гаваа 100 ингээд өрөмэдэн тараг итэнгээл ингээд яриад байгаа. Тэгээ эрдэнэл гэж ярьж байгаа нь тэг чухам та ажил дээр юм юу болох юм бэлээ. Тэгээ би тоор ирэхлуул гэж бодож харж байна. Заавал ирж ирээрээ. Заа миний өвөн чи. Заа баярлалаа. Заа баярлалаа. Их таа үзүү. Заа баярлалаа. Аа.
Энэ хавар Францаас Монголд манай гэрийнхэн нэрнэ. Тэгээд би гэрийнхнээ хөвсгөл даваажиж Монгол ах дүүс ээж автагаа уулзуулъя гэж бодлоо. Тэр цагт би их баяртай байх болно. Ce poème en espérant qu'au fond de tes yeux ternes tu puisses y voir un petit brin d'herbe. Et les mâles vont faire la part des choses. Il est grand temps de faire une pause, de troquer cette vie morose contre le parfum d'une rose. Би хоёр гар норноор аялаж үзсэн. Харин Монголд ирээд 2 жил болж байна. Монгол хүмүүсийн дунд удаан амьдрах тусам тэдэнд улам татгах юм. Монголын байгаль үнэхээр сайхан. Хөвсгөл бүүж сайхан гэж сонссон. Хөвсгөлд очих юмсан гэж бодож байсан минь биелж байгаад баялаж байна. Сайхан урж байна уу? Сайхан хаварч байна уу? Сайн урж байна. Сайн явж ирвөө. Сайн. Өдөө Монголын нутгаар явход гоё байна уу? Их гоё байна. Аа тийм сайхан. Заа, дээр. Монгол хэл жаахан мэдэх үү? Жаахан сурсан тий. Аа сайн байна. За миний өөрийгөө танилцуул да. За. Намайг Лес гэдэг. За. Би Англиас ирсэн. Аа. Харин миний аав Америк хүн, миний ээж Австрали хүн. Хоёлаа Австралид амьдардаг. За. Тэгээд би Лондонд, Англид, Лондонд их сургуульд докторант хамт олж байна. За. Хүн судлаач. Хүн судлаач. Антрополог гэсэн үг. За. Тэгээд би Монголд бараг 2 жил ирсэн, очисон. Аа, Монголын утаа нэлээд танилцсаж байгаа байна.
жоохон танилцсан. Тийм. Тэгээд ер нь хотод амьдардаг. Нэг гэр хороолтойр амьдардаг. Аа. Аа, яг л гэр хороолын судалгаа хийж байна. За. Доктор энэ болохоор тийм. Таны үнэний сүү юу? Тий, үнэний сүү. Тий. Гоё амттай, байгалийн амттай. Хотын цэв ашиг алуур. Тий гэнэ. Ахын дэн 3 өмнө 3 гадаа төвөгд ирсэн. Тийм үү? Тий. Чакосас. Аха. Кеносас. Франц улсаас ирсэн. Аа, за. Одоо миний дөрөвдөхн хавар мал төлөхөө яар ирсэн байна. Ахан их баяртай байна минь. Эмэгтэй ирлээ хамгийн дээд. Өмнө нь 3 эрэгтэй ирсэн. Тийм үү? Тий. Монгол хэл мэддэг их сайн байна. Гайгүй. Сурч जैन, сурч जैन. За, гарах уу? За, малараа. Гарья. Малараа гарья. Тэр хоёр ташаанд чил бай. Тий. За, ор сонирхъя да. За. Оо, ийм гол хөх халаг урах. Яах юм уу тийм. Энэ 5 хөх халаг. 5-6 хонжоо урах. Тий. Югсаа 5-6 хонжоо. Тийм үү? Тий. Сайхан гас. Ай би том болцсон. Тий, та энэ да. Ийм арга. Тий. Энэ одоо энэ 10-аараа хонцохоор юм. 10. Аа, тий 10-аараа. Ингээд үсэн дороол. Хайхан энэ жил хуц ухнаа жаахан айчуу тавьсан. За. Тий, тэгээ одоо яг л ид дундаа төлөлж дээ. Аа. Тий, шовтрааг уу яг тал илүү нь хургалаа л байж дээ. За. Энэ ишиг гэсэн үү? Ишиг. Ямаа нэв. Зурн, өгжитэн наадуулч одоо ээж. Йоо, ямаа жижиг юм бэ. Жижиг. Өгж өгдөг. Өгж өгдөг. Сэн үү? Сэн үү ишиг. О. Ичдэггүй. Хүмүүс айдаггүй. Айхгүй. Айхгүй. Одоо өгж аяд нь ингээл үний гараас хоол идэх юм ингээл сурцсан. За. Ит гасн зусгүй ямаа нэг ишиг нүх жаахан цадалт нь. Энэ одоо жижиг. Энд нэг 10-аад л оногхой л байж байгаа. Тийм үү. Жичгэн зосгийн ямааны шиг жичгэн юм аа. Тийм. Энэ ямар өнгөтэй? Аа, бор. Бор. Зүгээр бор гэж хэлдэг байх. Тийм, бор. Сартай бор. Сартай бор. Тагаа сартай бор. Сагаан сартай бор. Танай нутагт хонь ямаа бий юу? Бага. Бага. Харин манай хонь энэ нөгөө том сүлд бахгүй. Нөгөө их үхтэй сүлд байдаггүй. Нэрэхэн уурц суул. Голгор суул, уурц суул дээ, тийм. Мярнаас. Тий. Аа, за, за. Үу гарчин. Тий. Ашаан дээр л тавь. Болох уу? Воо хараа гал. Чөлөөтэй яв. Чөлөөтэй яв. Тий. Монгол малт ер нь чөлөөтэй явдаг баг. Тий. Хатан дагуур бол айхтар тавь шít. Тий. Энд дагуур тавь шít. Ашаан дагуур. Тий. Од бас дээр үү? Тавхын. Тийм. Тэгээд хамгийн баг нөгөө дөнгөж сай гарсан харж болох уу? Болно, тийш очиж үзэх үү? За, тийг. Амаа. Аа, энэ. Бас энэ нөгөө юу гэдэг дээр нь хоёр юмтай багчаа. Ивэр. Ивэр, ивэр. Ивэртэй. Ивэртэй төрдөг юм уу? Ивэртэй ивэргүй гараад ивэр нь уралдаг. За. Харин нэг хоёр хоногийн дараа ивэртэй. Тэг ивэр нь орно. Oh.
нь одоо сая л ургалчлаа. Хөө өнөөдөр. Энэ бол сая ургалаа. Энэ одоо ингэж байж байна. Хмм. Чичигээ дуулах. Бас. Зөв би сая гараа л ээжтэйгээ. Шууд зогсдог. Тий, шууд зогсдог. Шарал зүү. Ир орох байна. Ир орох байна. Одоо юм аа ир. Ирэв нү. Ирэв. Ээж тэнд байна. Дуугаараа ээж нь андахгүй. Хүүгээ. Аа тий. Дуугийн тань. Үнэр нь мэднэ. Тий. Тий. Үнэр нь мэднэ. Үнэрээр ингээл. Бас дуул. Дуугийн бас тань нь тань. Олон хорго дотроос тань нь. Тий. Тий. Надад оо бүгд айдлын шиг сонцдог харин. Тий, тий. Ээж. Ээжтэй бол анги. Тий. Тийм ээ. Айхтар байгаа юм мал. Мал тань. Дуу дуу. Олон хорог ишиг өөрхөн ихийг олж байгааг хараад тэд яаж ялхдах юм бол гэж санагдсан. Би дөнгөж гарсан жижигхэн хорог ишгийг тэврээд ихийг нь олж хөхөөлөхөд тусалцсан. Энэ ээж нь хаа нэ? Аа за за. Тама. Ээж нь. Хөрөг ишиг ихэд нь тавьж өгөхөд тусалсан учраас би их баяртай байна шүү. Энэ суу юу гэсэн үү? Наадхич одоо шаруудаа хилдэл. Шаруудаа. Шаруудаа хилдэл. Аа, зүг зүг. Шар тас нь багсрал. Аха. Тэгэл хар цагаа өгдөг юм чал тэгэл. Тийм үү? Тэгэд ягаад энэ ишиг энэ суу өгдөг вэ? Ихэн задахгүй суу муутай. Тэгээ нэмэгдэл бол хүүхдэр бол одоо нэмэгдэл олно гэх. Аа, за. Дараагийнх нь одоо зарим тэр хонин дотсох шиг байна да. Тэгэд энэ хідэн ишиг гроо энэ суу өгдөг вэ? Гроо. 5, 6 ишиг. Аа, за за за. Цацсан байна. Цацсан байна баха. Цат нэг яг нэг ишигэнд бол яг л нэг юм өгч өгдөг. За. Энэ ямар ишиг вэ? Оо, ишиг. Энийг одоо болохоор үхрийн иврээр хийж. Аа, ивэр. Аа, ичэн дэц үхрийн иврийг. За за за. Юу вэ? Нөгөө. Энийг нь болохоор зөвхөн сахиар. Аа, за. Ичдэг. За.
За, болцсон. Бахгүй болцсон. Чи садлаа шүү. Одоо гар идчихин. За, бас нөгөө юуий? Нөгөө хорог. Хорог өгч, хорог ганцхан ихрийн өрөөсөн ганц хорог өгч. Аа, цан цан. Одоо харин бид хургаа ишгэ ялгах хэрэгтэй. Өтөхүй хон яма саадаг болно. Энэ үед хурга ишиг ихийгэ хөхөв биш. Өвс иддэг болсон байх ёстой. Мөн ялх хурга ишгийг дарагдахаас сэргийлч өөр хашанд ялгадах гэж банданах хэлсэн. Мал дүнд урьдаг гэвэл та нар итгэж байна уу? Малчин уян бэлэг хоны хашаанд сайхан дуудуулж байхыг би сонслоо. Ихэн хорог хөхөхгүй байхыг хорог голоох гэдэг юм байна. Малчин хүн малан ха төлөө ийм сэтгэлтэй байдаг гэж би саял харлаа. Монголчууд өнөхөр байгаль 50 хошуу малтайгаа өөр байдаг хүмүүс юм. За миний уулах уу? Өнөө. За уу. За уу наа. За түр энэ наа түр. Хэнийн шарыг өндөх гэхийг сонсоод би ч бас үнэж үзмэр байна. Ягаад гэвэл надад дахиж ийм боломж олтгүй ч байж магтгүй. Тэ. Зүгээр нөгөө салхикын салхикын дээр юм тавьдаг юм уу? Тэ, салхикын дээр юм ачаад явна ингээ. За, за. Ингээ хөтлөөд нүг байд, гэрээ ачаад, түлэгээ ачаад зөөд ингээ явдаг. Хөк. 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 Ягаад хөк гэж хэлдэг вэ? Аа, туурч явуулж байгаа. За. Хөк гэж байгаа. Аа. Хөк. Хөө, одоо явчихна. За, энэ салхикын ирү юм уу? Ир. Ирү. Ир. Аа, за. Бас заримдаа нөгөө өхрийн эйж салхикын аав нөгөө ирлэт тугалд гардаг юм уу? Гарна, тэгнь. Тэг. Тэг зүгээр зүгээр нөгөө юу яах вэ? Асуудалгүй юу? Тий, сарлыг Монгол буутаахаар хайныг гард. Аа. За. Сарлаг ирвэн дагах юм бол сарлаг гард. За, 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 за. Монголын сарлаг дагуул хайныг гард. Хайныг. Аха. Тийм ирлийг гард. Аха. Тий. Ингээ сурч тийри. Унаад идлээд ачаад. Тэгэд нөгөө хоёр нөгөө утсан байхгүй юу? Ингээд байхгүй. Байхгүй морийг тэгтий. За. Тий. Засхикын юу нэг хүмүүс энэ хамраар нь хамраар нь за хамраар нь бас нөгөө яагаад энэ хоёр юм дөш ус айн ивэр ивэр дэшэг байн доошоо байн янз янз юм янз янз байн намхан онд ямар байн гоён ивгүй ивгүй биш ивгүй биш за гоён тий ивгүй биш за маргаа шарид амар уу хайж байгаа юм За, тэгээ.
Өнөөдөр янзын гоё байсан. Маш их гоё. Хотос айгүй өөр бас айгүй тайван. Нөгөө агаар бүр цэвэр агаар тэгасэр бэн. Гоё дулаахан өдөр бас байсан. Тэгээд ийм сайхан сэтгэлтэй хүмүүс тэ танилцсанд их баярлсан байна. Их өгөөмөр хүмүүс байна. Надад мэдгүй байна. Би хаанаас ирсэн хин бэ гэж юу ч мэдгүй байсан. Тэгээд шууд өөр өөр гэсэн. Суу, ишэ суу, цай уугаарай, гоё юу жимстэй тос надад өгсөн. Өөр өөрөм бас өгсөн. Тэгээд би нөгөө одоо жаахан хөдөөний амьдралтай жаахан сурчин. Маш их баярлсан. Баярлж байна. Баяртай байна. Бас маргааш магадгүй нөгөө атоонын хон харна. Өөр их дахиад их сони холтой юм хийн гэсэн. Тэгээд би их их баяртай байна. Маргааш юу гэж хийх үү гэж их бодож байна. Одоо Үлсийн дайгуур манад буусан бүрхэг өдөр эхлэв. Гэвч малчид ажиллаа хийсээр. Штэ бид нар. За тэгэхээр энэ олон айлын мал эм тэндээс ирнэ. Тэгээд өөрснийхөө нэг тийм тэмдэг эмтэй байх. Тийм учраас ийм юм хийдгээ. Тэгээд таны одоо ингэ эмнэ нь одоо энэ их аюултай. Наашин шиг ингэ толгой гэдэг ингэдэг. Хөрөг ишиг эмнэхийг харах надад эвгүй байсан. Амт нь ярьж чадахгүй ч гэсэн би үнийг мэдэрсэн. Чихийг нь хайчлахад тийм хурхан амтад өгдөж байгаа шүү дээ. За миний өнийг хурга. Тэгэд өөрөөлт нөгөө улаан шар тэгэл зарим нь буудрна. За тэгэл энүүгээр яа энэ манайхан ч одоо уршаага одоо цусланд бас нэг отрын нутаг гэдэг ийшээ ар ханга нутаг руу орж
сар гарам 2 сар гэдэг юм гээд. А тийм үү? Тий бас отроор. За тийм учраас тэгээд олон айл юм аа нэг дор орон. За тэгэл тийм юмнаас бас ялгаж авахд өрснөө юм тийм. Итгэхнийг байхгүй тийм. Харин хэсэг хугацаа өнгөрөхөд хөрөг ишиг цогу цэргэлэн тоглож байсан. Хараа ийм юмнуудаа бол хоёлаа тийм үү? Тэгээ өнөө овоон дээр аа хилхэд цагаачаад тавьдаг тэгээс энэ яа. За. Миний унаач. Энэ нялх төлийг, ураг ишгийг аа ингэж тоглоулвал их товир болдгийг би энэ өсөлт сайтай. А тийм үү? Тий. Тэр одоо хаалт халтрахгүй тэр хараа хаадан дээр. Тий. Ямар өндө явт. Харин тий. Ямаа ингээ ерөөс халтрахгүй. Тийм ба. Хадаар ийм сайн явт. Йой, бүр дэш явт. Тий. Ингээ тоглоулдгийг энэ ад дамжуулаад ингээ. Тэгэхээр томор хөрөвждгийг том товир болдгийг. Ийм очиртай байгаа юм яа. За за тэгэд өдөр бүр ийшээ. Өдөр болго ингэ тоглоулдгий. За за за. Нөгөө цэцэрлэг чиг. Цэцэрлэг чиг. Ишиг хорог ин. Тий, ишиг хорог ингэ тоглоулдгий. Тоглоомын талбай. Аа за за за. Тэр дээдлийн ишгэрүүдийн хараа. Яаж боо? Оо хари гал бооч халтрахгүй. Дараагийн ажил хаша хороогоо цэвэрлэх. Хөрхөн хөрөг ишиг цэвэрхэн хашаанд байвал эрүүл өсдөг гэж вандан ах хэлсэн. Харин ер нь зүүн өсдөг. Зүүн ер нь зүүн хөрөг ишигэнд явна ачлын нэг жоохон одоо. Хөрөг ишигээр хөвгөл. Зүүн хань төлөвлөх. Ажил ихтэй зам муутай байдаг уу шүү дээ. Хүүхдүүд сургуульд орсон. Ачлаа ирж амралтаараа тус олон. Тэгээ одоо энэ хичээл сургууль нь ихээр орцгоцсон. Тийм. Тэгэхээр одоо чухал цагаар ирж биднийг төсөөлж болж байна тий. Харин ер нь зүүн нэртик. Зүүн ер нь. Ахаа. Зүүн сургууль ишгэнд явна ачлаа нэг жоохон одоо. За өглөөний ажил дууслаа. Их ядарсан. Энэ хараа. Нөгөө малын хашаа цэвэрлсэн. Их хүнд ажил байсан. Би гайхсан. Яаж мал чинь өдөр бүр энэ ажил хийдэг вэ? Сайн мэддэг.
Хөрөг ишиг наранд дулаацсан унтаж байгаа. Энэ яг л хүүхэд шиг. Надад ийм хөрхөн хөрөг ишгийг харахад зүрхт үзэх хэрэггүй юм шиг санагдаж байна. Малчны их ачлаас хэсэгч хэсэн амрах боломж надад олдлоо. Мөс хайлж, доод урсах, шинхэн ногоо гасараас ургах, хөрөг ишиг хажууд майлах. Энэ бол Монголын хөдөөгийн үцгэлэн тавар. Цифр агаар амсгалж, байгаль дэлхийн сайхан мэдрэж суух надад гайхалтай санагдаж байна. Хоёр юу хийж гээ? Үхрийнхээ хаалгасаар ингээд гэрийнхээ хэрэглийг хийдгийг та моголчууд. Тийм үү? Ямар гоё юм бэ? Тий, заалгаад сураарай. За, сурж болох уу? Болно, сур. За, за. Хийгээрэй. За. Сори. За, одоо чамд хялбах арай амархнаар нэ чамд өнний сагалтрах хийхий зааж. За. Хийж зааж. За, энийг чи 3 тэнцүү. За, үс яаж үлдлээ? Яг тэр шиг 3 тэнцүү. За. Ялгсан ширүүн байна. Ширүүн. Хаттуу. Хаттуу. Тий, жоохон хаттуу байна. Тий. Сүүл. Сүүл болохоор. Сүүлний муурта байдаг байхгүй юу? За. Савг нь болохоор богинох юм. Сүүлийн утгад. Энэ нэг шиг нэт тий. Үндсэндээ. Үндсэн баг. Энийг ингэж алгадчих чадах уу? Энийг. Энийг нэг ингэж. Мэдгүй. Үзгүй. Үзье. За. За, энийг миний уу яа. Барин дэ. За. Тэгээд ингээд алгатаад үзм нэг болох нь үгүй. За, мэдгүй. Ингээд барьж би үс гэдэг. За. Тэгээд цаашаа болох нь үгүй. Аа. Чи нэг үзтээ. За, үзье. Энийг хитэй. Энийг ингэж татаад. За. Энийг бас нарийнхан болгоод. Аха. Ингээд. За. За. За, наад руугаа хаяугаа хийж чад. Нэхэр хитэй байд. Хитэй байна уу? Надад юу ч баггүй. Чадгүй шүү. Ингэж бариад. Аа, ингэж бариад энэ алган дотор энэ хоёроо өнкрүүлээд алга ирч гин. Айлт бол. Алаа минь юу? Энэ. Энийг барь. За. Ингээд. Ингээд дараа. Ингээд. Ингээд. За. За, ингээд үз. Аа. За. За. Гараа жижигэн орохч. Энэ юм уу? Аа. Чадгүй. Ёстой чадгүй. Гар нь ойлгүй байна. За, энэ нөгөө энэ ажил нь үнэхээр хэцүү надад. Нөгөө манай нөгөө ийм утас мутас ерөөсө хийдэггүй. Энэ жинхэнэ нөгөө Монголын малчны соёл бас гараар хийсэн юм их надад их сони холтой байна. Би нөгөө их чинь гарын сайн харж гин харин өөрсдөө хийж чадгүй. Миний гар нь болохгүй. Болохгүй байна. Болохгүй байна. Би энэ жижиг юм утас хийсэн.
энэ юм юу байсан бэ гэ чи? Нэр нь? Энэ үү? Саргалдрах, унанда идэлээ. Саргалдаа? Саргалдрах. Гэрээ унан тийг хандахад толгойд өлөгдөг. Аа. Тий, гэрээ. Энийг хийсэн. Харин томыг хийж чаддгүй. Бас эг чин надад энэ зааж өгсөн. Энэ цагаан юм гэрээ дотор хаан дээр барьдаг, тавьдаг. Харин энэ харунгтай харунгтай юм гэрийн гадаа талд нь хийдэг ингэж сурсан. Бас нөгөө үнэний хөл болдоо тэгээд зөөвж. Тий. Тий. Харин надад үнэн гайхалчин. Энэ яаж хийсэн? Чи хийж чадав? За. Дахиад зурна. Магад би маргааш хийж болон баха. Оо, уучлаарай. Нааш. Орой болоход өхөр айл хэдийн ирлээ. Дарыгч сааланд гарахдаа намайг үнээс ахуу гэсэн. Би тгий гэсэн. Ягаадгүй бол би малчдын амьдралын гүнд ууж бүгдийн сурж мэдхийг хүсэж байна. Бас нэг сони холтой ажил хийнэ. Тэгээд энэ давсан да. Энийг чо юм. Наа самтлаа тарай суу. Тэгээд үнийгээс зүгээр айх юм байхгүй. Зүгээр зүг. Заац. Айд тэр хач. Суу самтл тарай. Аа за. Аа тэгээд энийг хоёр өгдөгөр. Ээ. За. За тэгээд үнийг. Яаж суу. Тэгээ чанх шиг. Угнаас нэрэл доошин чанхнаа. Дандаа үнэгийн энэ талд суудаг юм уу? Тий. Дан энэ талд нь суу. Та үнэ сахад гар өвдөггүй юу? Өвдөхгүй. Зүгээр. Тэгээд энэ сүүгээр юу хийдэг вэ? Энэ сүүгээр цайгаа сүлнэ. Зум бол одоо ингээд сүү ороод яхаар нь хөөрүүлээл өрмөө идэнэ. Аха. Таргаад нь чи анхных нь уургийг сааж штэ. Тийм үү? Тий, наадхыг чин саагаад одоо хоёлоо тэгэл уург гэж юу гэдгийг хийж өгнө. За. Энэ үнэ хэдэн настай? Энэ одоо ноцлон тугалсан энэ жил тугалж байгаа ингээд хоёр дахь тугалж байгаа үнэ. Аа, дүнжин үнэ. Гунжиндаа туглаад одоо дүнжиндээ тугалж. Үшээ. За, уур нүрдээ. За, боли. Хойлоочих бас. Таур тоглосон үгүй. За. Яа, дэрэс. Ти, одоо энэ хаа ингээд за болгоод явах хаа. Музыка
За, ингэж болно доо. Аа, миний хүнийг. За. Хүнийг сагаад надад жаахан хэцүү байсан. Тэгээд маш их харамсалтай би шинсүү асагсан. Тэгээд одоо гэчиж जैन би гүнхтэй байна. Ийм гойсуу асарсан. Харамсалтай. Би ирснээс хойш хонья маа төлөж байгаа ганц удаа хараагүй. Харин маргааш бандан нахтай хон харьуулна. Хоньны бэлчэрт мал төлөж магдгүй гэж тэр надад хэлсэн. Би мал төлөхийг харахыг хүсэж байна. Маргааш харна гэж найдаж байна шүү. Имейл гэдэг. Имейл. Имейл энэ үнтэй суугаад яв. Аха. Мөр унах бол миний хийх дуртай зүйл. Хэрвээ би банд нахын жинхэнэ нохон байсан бол өдөр болгон мөр унаад ханин явах байсанах. Одоо юу хийж байна? Энэ юу гэдэг вэ? Одоо энэ имейлээ энүүгээр тогтоож байгаа. Аха. Тэгээд энэ дээр бишгээд энэ дээр унаал. За. Ингэхгүй бол энэ имейл ооч шít. Энэ хоёроо тогтоо. Аа, за за за. Олом. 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 Монгол мөрөө. Монгол. Хөөе. Их цуцаан устай. Цуцаан устай. Энэ хортон мөрөө. Зүгээр мөрөө. Хонни мөр. Хонни мөр. Хэрэв ангах морь унахыг хүсвэл морины хашаа эсвэл дөгийг төрөлтийг дагуу явах боломжтой.
Харин Монгол бол морио унаар энэ өргөн өөдөм газраас бүсэн зүгтээ явж болно. Хевтж байгаа хонь ургалахгүй хевтж байгаа хоньыг хараад явна. За. Хонь ургалж яхад яг дэрэгдэн хавьд гэж та. Яг дэрэгдэн хариулж явдаг. Аа за. За. Иште байгаатай үед нөө шуу шаадгаа өнөө жичгэн ургыг. Аха. Чү. Чү. Жичгэн ургыг шуу шаадгаа авчих. За. Мөрөнад ийм сайхан байгальд явж байгаа да. Би баяртай байна. Мөрөн дээрээ бүх зүйлд ил төр орхин харагддаг. За одоо хоёулаа хонинд явгонгоо тэр овоон дээр очий. За. Овоог мэдгүй. Жохон мэддэг. Ээ. Жохон цайлбар өгөөрэй. За тайлбарлана. За. Монголчууд угаасаа эртээр үеэс ингэж уул усаа шүтэж ирсэн. За. Шүтэн гэдэг юм үү? Аха, мэддэг. Тий. Тэгээд орон хангайд дан зүйл залбирч. За. Сүү зайныхаа дээжийг өргөж. Аха. Ингэж явсан уу? За. Энэ манай ахын дүүсийн овоо. Аа, за за. Хилтэй ингээд усан бовтой сайн өдөр. Аха. Хамгийн шууд. За. Орон хангаагаа байсгаж лам нар автал. Хамгийн шууд наа. За. 3 жилдээ ахын дүүсээр нэг талтын. За. Тахин гэхээр морь уралдаад бүх барилдаад. За. Бүхдүүд бэлэг өгөө. Аха. Тэгээ орон хангаагаа баярлал. А бо. За. А за. А за. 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 гэж ингэж орон нутаг баян хангаага шүтэж залурч яадаг юм юу болох вэ? За. Яг нэг хоёло 3 хоёр. За. За. Дээд хэсгээ. Чулуу өгч болох уу? Овооны чулуу өөдөнд тавьж болдгий. За. Аа тийм. Ингэж хийх үү? Ингэж. Гадны хүмүүс харахтаа малчид хинээс ч хамааралгүй амьдртаг гэж боддог. Гэтэл тэд байгаль дэлхийнгээ амьд гэж үздэг. Эхнээсээ яасан тэмдэг. Ийм олсон гарсан. Амьдртаг мэддэг өсний нэгсэн энэ өвөнд би гэж банднах хэлсэн. Энэ өвөндөө амьдрал ах уу, гэр бүл, тавн хошуу мала даатагдаг юм билээ. Би ч бас энэ өвөнд өөрийгөө даатгасан шүү. За, нөө бид хоёрын ургаа нээсэн шүү дээ. Тэр өнөө ургандаа тэмдэг хийж. Тий. Тэрнийг энэ тийм. Аа. Тий, энийг тэгээд бас энэ овоо өндөр уул юу хямрал газар байлгуул бас мал идээ өсч өрж сайн байх шиг байдгий. За. Энийг хоёлоо энэ овоон доор өргөнө. За. Ата энийг яв өндөр юм даа. Өргөнө. За. Аа мний үү гэдэг.
болуулаа дөрвөн сайхан ахтай гурван дүүтэй яг тэгээ дөрвөн ах маань өмөрөө бурхан болсон. Яахан энэ нутаг уусандаа яаж болохоор нөгөөгөө өгшөвдөж сүү сайныхаа дээжийг байнга өргөж ингэж юмдээ зайлурч явна. Монголчууд угаасаа тэгээд уул ус газар руугаа их шүтэж явдаг. Хүн албаатай хэдгий штт. Энэ манай энэ орон хангаа бол үнээр энэ сайхан нутаг байна. Тэгээд би энэ ихэ хүчинд чи хитэн мал мэн өсч үржиж миний амьдрал сайн сайхан яваа гэж би боддгийн хаа. Энэ сайхан нутагт амьдрдгийн даахан. Тэ. За ойлоо аваад орчод. За. Тэгээд утсын өнөө хонь хуруулах гэж байна. За. Заа. Тэр цастай болоо харагдаж байна. Аа за. Тэр чинь манай сумын хамгийн өндөр цэгийн хоёрт ордог их өндөрлөг газар аа. Аа за за. Тий, тэгээд тэн дээрээ сайхан хөшөөлтэй. Тэгээд эрэхтэй уусууд гардаг. Камраас иргэд эмэгтэй хүн гардаг. Аа за. Тийм сайхан болоо байд. Тэгээд энэ манай аваад бол ингээ яг тарах. Харин чи. За. За. Хонь хуруулж өгцөө. Аа тий. Хонь руугаа явна. За. Нига багын хүн барихгүй бол морин тавьчих шít. Харин тэ. За. Хэвчээ хоёныг хараад явна. За. Чү. Чү. Харж явхдаа бид хураглаа гэж байгаа хоныг харсан. Анх удаа хургалж байгаа нь түнд амаргүй байсан. Хонь хургалахдаа огт хөдлөггүй. Аврал хөсөж байгаа юм шиг байлаа. Миний хийж чадах зүйл зөвхөн толгойд нь илэх байсан. Oh!
хөрг хоёр түн нүд ахгүй тэнхэрсэн. Ийм бол хамгийн гайхалтай мөч. Би хизээж мартахгүй байх. За энэ байгаль гоё байна уу? Гоё байна. Гоё байна. Байгаль их сайхан байна тий. Тайван сайхан. Тий, манай Хөвсгөл аймаг гоё. Тэрэн доктор бас манай Галцум гоё тийм. Тий. Тий. Тэгэд энэ гол нь та дандаа уудаг юм уу? Өөрөө сэрэггүй юу? Хэрэггүй нээсэл уунд. Тийм үү? Тэвэр л та гоё. Байгаль нь. Нё тэгэл ер нь өдөөний юм нилэн сурлаа тийм ээ? Тий, жахан цурсан. Тий, сурсан. Монгол энэ сайхан мэддэг. Гоё байна одоо сайхан харьцаа. Гайгүй мэддэг. Яа та ахчтайгээ сайхан харьцж гараад уцаар. Тий. Уцаар байгаад харьцж гараа. Харин тий. Би бас их баяртай байна. Им гоё сайхан сэтгэлтэй хүмүүстэй уулзсан бас им янзын гоё газар очсон их баяртай байна. За. Энэ таны авын Аавын нутаг. Нутаг гэсэн. Манай аав ээж угаасаа малча уулуу байсан. Би тэгэл энэ төрөл өсөөд одоо тэгэл насаараа малтай энэ нутагтаа байна. Аав байна. Яг одоо надаас хойш манай хүүхдүүд ингэж байна. Тийм байна. Ястай гоё юм байна. Тий. Би тэр чиг үсээ одоо 3 охинтой байсан, 4 охинтой бол баяртай л байна. Өө, би айлын баг уу? Тий, айлын баг охин байна. Эм бас гоё. Эм ба. Ажилт их тус боллоо. Ах нэг баяртай байна. Ах их хоёр нас. Одоо ах ихтэйгээ харьцаж байгаарэ. Утсаар. Тэгээ, тэгээ. Дахиж энэ нут монголоор ирвэл ирнэ зүтээ. Ирнэ. Тэгээ, тэгээ. Тэг. Магад би миний төрсөн авэж тэгээ танад очно. Ирэх жил. Оо, тэгвэл бүр сайн байна. За. Тэг. Манай төрсөн авэж монгол очмар байна. Тэг, ирнэ. Оо тэгээрээ. Эрэгчлэр нь. Оо за за тэгээрээ. Тий. За энэ үе сайн яваад хараарай. За сайн цуурлагаа. За. За. За оо миний хоёр ингээд байж яаг ирнэ ээ тээ. Тэ ирнэ шүү. Ирнэ шүү. Уцаар ярьж гараа. Ярнэ шүү. Ярээ. Ярээ. За баяртай. За за баяртай. Сайн сууж байгаарай. За. За. Ийм сайхан хүмүүстэй танилцж Монгол юу самшил соёлыг сурж мэдсэндээ баяртай байна. Ин гэр бүлтэй их тасжээ. Тэднийг би их санах байх. Гэхдээ бидэнд дахиж уулзах өдөр ирнэ гэж итгэж байна.